Сайн уу Арамин? Ингээд өвөглийн дүрслэл өрөөний маань ээлжид нэг ярилцлага эхэлж байна. Өнөөдөр бид нарын зочноор машин лернинг Улаанбаатар гээд нэгдлийн бас юм үүсгэн байгуулагч гишүүд хүрэлцэн ирсэн байгаа. Тэгээд манай хоёр маань өөрсдийгөө танилцуулаад тэгээд яриагаа эхлэх үү? За тэг. Үлзий эхлээ танилцуулъя яах вэ? Яах вэ? За тэг. За бүгдэр нөрөө мэндийг хүргэе. Намайг Цалаарын Алтай Үлзий гэдэг. Тэгээд математикч дэсэж үржилтэй. Тэгээд Лавдэрж дээр саяхан Лавдэрж тэгээд Чой Сүрэн гээд бас нэг залуу гурван хүний бүрэлдэхүүн төмөрсөй тэмцээнд оролцоод олон улсын дата анализ олимпиадын тэмцээнд оролцоод тоглоор амжилт гаргасан байгаа. Тэгээд тийм амжилт үзүүлсэн. Тэгээд одоо миний хувьд болохоор эдийн засгийн мэрэгжилтэй, математикийн мэрэгжилтэй гэх хөвөнд Монгол банкнд ажиллаж байгаа. За 3 жилийн өмнөөс одоо Simple Application-д ажиллаж эхэлсэн. За танд яг дата шинжилгээ загвар хөгжүүлэлтийн бага ахлаад ажиллаж байгаа. За сайн байцгаана уу? Намайг Лавдэрж гэдэг. Би бас эдийн засагч, компьютер сайенсийн мэрэгжилтэй. Тэгээ одоогор бол бүгд нэр бүтэц Солонгос улсын Чүмбүгийн их сургуульд докторийн зэрэг хамгаалахаар суралцж байна. За баярлалаа. Өвөгдлийн дүрслэл өрөө мэн болохоор өнөөдөр 10 дугаар нь явагдаж байна. Тэгээд энэ өрөөний мэн зорилго нь болохоор бид нар ерөнхийдөө өвөгдлийн дүрслэл гэдэг энэ ойлголтыг хүмүүст хүргэе гэдэг зорилгын хүрээнд 10 дугаар явсан байна. Тэгээд анх бол яг бид нар тунгаахын өвөгдлийн урлангийнхаа дэргэд энэ өвөгдлийн дүрслэлийг ер нь сонирхдаг хүмүүсийг нэгтгэсэн ийм одоо community үүсгээд тэгээ бас хоорондоо мэдээлэл солилцоо туршлагаа хуваалцдаг тийм одоо нэгдэл үүсгэе гэд зориод тэр ажлынхаа хүрээнд энэ өрөөг нээсэн байгаа. Тэгээд эхэндээ болохоор бид нар яг энэ өвөгдлийн дүрслэлээр ажилладаг хүмүүстэй яриа хийя гэд зорьсон боловч яг одоо зөвхөн өвөгдлийн дүрслэлээр ингээд одоо чиглээд мэрэгшээд ажиллаж байгаа хүмүүс Монголд харьцангуй ховор байдгийн байна. Тэгээд дээрэс нь өвөглийн дүрслэл гэдэг чинь буцаад нөгөө өвөглөлтэйгээ холбоотой, өвөглийнхаа ухаантай холбоотой, тэрч бүхэл дизайнтай холбоотой, IT-ийн одоо янз бүрийн ур чадваруудтай холбоотой болж хувирсан. Тэгэхээр ерөнхийдөө манай өвөглийн дүрслэл өрөө нь болохоор судлаачид, өвөглийн шинжээчид, за тэгээ өвөглийн дүрслэлээр ажилладаг хүмүүс, дизайнерууд, IT-ийн мэрэгчлэлтэй хүмүүс, за тэгээ математик, статистикч гэдэг ерөнхийдөө ийм маш өргөн хүрээний ийм одоо нэгдэл олж хувирсан. Өнөөдөр болохоор бид нэр ерөнхийдөө өвөглийн ухааны иргэн тойронд ярилцсан. Ер нь энэ өвөглийн ухаан гэдэг чинь яг юу гэж ойлгох юм? Тэгээд ач холбогдол нь юу юм? За Монголд энэ өвөглийн шинжлэх ухааны хөгжил нь ер нь ямар хуу явж байгаа ингээд тэгээ хоёр зочныхаа туршлага болоод бас энэ машин лернинг Улаанбаатар нэгдлийн тухай ярилцъя, мэдээлэл авъя. Тэгээ сонсогчдоо бас үүнхээ анхан шатны боловч ингээд юм цогц бас ойлголт өгье гэсэн зорилготойгоор энэ яриагаа нээж байгаамаа. Хоёр зочноосоо ихний асуултанд тэг асуухад та хоёр ер нь яаж яваад энэ өвөглийн ухааны салбар руу орчих вэ? Тэгээд хүмүүсийг анзаараад тахад өвөглийн ухааны салбарт орсон хүмүүс хэвчлэн өөр мэрэгчлээс ингээд хөрвөж орсон хүмүүс аягүй их байдаг. За манай хоёр зочин маань бас тэгэж орвоо ер нь яаж ах энэ өвөглийн салбар руу хөл тавих болсон бэ? Энэ талаараа сонирхуулаач. Тэг миний хувьд болохоор би 2012 онд анх Мойсе эдийн засгийн эдийн засгийн мэрэгчлэр төгсөөд тэгээд 4 жил худалдаа хөгжлийн банкнд зах зээлийн эрсдлийн шинжээчээр ажиллаж байсан. Тэгээ тэр хугацаанд нөгөө нэг зээлийн багцын эрсдэл буюу одоо зээлдэгчийн эрсдлийг тооцох загвар боловсруулах тал дээр төлөвөө ажиллаж байсан. Тэгээ тухайн үед яг тэрийгээ судлаад яваад байхад яг тэр загвар боловсруулалт дээр юу орж ирсэн бэ гэхээр дата майнинг тэгээд машин лернинг аргачлалууд бол илүү сайн ажилладаг. Дэлхийн нийт ер нь тэр тал руугаа модулууд хөгжүүлээд тэднийг ашиглаж явуулдаг юм байна гэдгийг мэдээ. Тэгээл ер нь за энэ талыг ер нь судлаа гэд тэр талуудыг судалж эхэлсэн. Тэгэл судалж явж байгаа ерөнхийдөө яг энэ дата майнинг машин лернингийг сурах хэстэн байна гэд. Тэгээ 16 онд нэг боломж олгодод энэ Солонгосын энэ Чүмбүгийн их сургуульд компьютер сайенсийн чиглэлээр мастер амгалах боломж гараад тэгээд наашаа ирээд ерөнхийдөө ингээд лабд суугаад лабынхантайгаа ингээд үзээд яхад бүгд л яг энэ дата майнинг машин лернинг судалдаг. Тэгээд яг ийшээ судалгаа хийж ороод энэ талаар илүү нарийн судалдаг болоод тэгээ 18 онд төгсөөд мастраа тэгээ үргэлжлүүлээ доктороо хийгээд ингээд яг дата сайенс руу илүү орцсон.
Тийм байна. За, миний хувьд болохоор тоогоо өтөөр яг адилхан ангид сурсан. Эдийн засгийн онлайн ангид нэг ангид төгссөн, нэг анги найзууд байгаа. Тэгээд яг хоо би их сургуулийн эдийн засгийн онлайн ангид төгсчөөд шууд Монгол банкнд ажиллаж эхэлсэн. Тэгээд Монгол банкнд ажиллаад эхлэхээр болохоор нэг яг хоо тодорхой хэмжээний датан дээр ажиллаж тэр үеэс л эхэлсэн л дээ. Макро эдийн засгийн дата одоо хэрэглээний үнийн дата, эдийн засгийн үйлдвэрлэлийн дата гэдэг. Тэгээд датан дээр тэр үеэс эхэлж ажиллаж эхэлсэн. Тэгээд тэний 6 жил ажиллаа. Тэрний дараа бас нэг өөр одоо үйл ажиллагаа явуулж байгаа. Дижитал зээлийн үйлчилгээ үзүүлэгч Simple Application гэдэг. Тэр аппликейшнд яг data scientist-аар ажиллаж эхэлсэн. Тэгээд одоо бол тэн дээр бол яг одоо Логогийн төрөнд тодорхой хөдөлгөөний банкнд хийж байсан те ижил буюу одоо нэг credit scoring гэдэг юм дээр ажилладаг. Credit scoring бол яг нэг шууд нэг зээлийн харьцан нэг зээл зих зэрэглэлийг тогтоох те зээлийн одоо тоот болох магадлалыг тогтоох тэр чиглэлээр модель үүсгэлээ сайжруулах гэж байгаа. Гэхдээ манай сонсож байгаа хүмүүс маань өвөглийн ухааныг сонирхож байгаа эсвэл хэрэгшээд ажиллаж байгаа гэдэг янз бүрийн төвшөнтэй хүмүүс байгаа байх. Тэгэхээр хэдүүлээ эхлээд ер нь өвөглийн ухааны салбар гэж ер нь юу гэж тодорхойлбол зүгээр вэ? Тэгээ энэ дотор ер нь юу юу багтж байгаа юм бэ? Data science, deep learning, machine learning, AI гэд олон ойлголтууд явж байгаа. Эдгээр нь нийлээд өвөглийн ухаан гэж ойлгох юм уу? Эсвэл тус тустай юм уу? Тодорхой ялгаа нь юу юм бол энэ талаар нэг юм тавчхан бөгөөд зэгцтэйгээр манай сонсогчд маань мэдээлэл өгвөл. Ааха тий. Ерөнхийдөө яг data science гэдэг ерөнхий хамгийн том нэршил гэж ерөнхийдөө нь ойлгож байна. Тэгээд data science гэдэг нь дотроо юу юу агуулдаг гэхээр одоо за хиймэл оюун ухаан AI байна тий. Хиймэл оюун ухаан. Тэгээд хиймэл оюун ухаан маань дотроо болохоор тэр deep learning neural network, deep learning гэж явчих. А тэгээд ахиад тэр хиймэл оюун ухаантай ингээ холилдсан ахиад нэг хиймэл оюун ухаанаас том нэг салбар нь болохоор ерөөдөө data mining болчих жоо. Тэгээ data mining маань дотроо machine learning агуулад statistic болон тэгээд нөгөө computer science талаас database-ийн одоо ойлголтыг оруулчих жоо. Тэгээд эдгээр ерөнхийдөө ингээд нийлээд data science гэсэн том салбар болчих ёо шинжлэх ухаан болчих жоо. Тэгээд хиймэл оюун ухаан маань ерөнхийдөө яг юу руу явдаг вэ гэхээр нөгөө компьютерыг илүү одоо яг хүнтэй төстөө болох ерөнхийдөө machine одоо машины хөгжлийг хариуцдаг юм ерөнхийдөө. Тэгээд тэрэн дээр одоо яг хамгийн сайн ажилладаг аргачлалууд нь сүүлийн үед юу болж ирж байгаа нь 2010 оноос хойш ерөнхийдөө компьютерийн хүчин чадал ингээд сайжраад одоо тооцоолн бодох чадвар нь илүү хурдан тэгээд одоо илүү сайн болсны хүчээр neural network гэдэг аргачлал илүү сайн ажилладаг болж ирж байгаа гэдэг. Одоо raft талтай raft үүсгэх тийм computer vision проблемүүд төр гэж ярддаг. Тэгээд neural network-ийг ер нь судлаачд хөгжүүлээд бүр илүү томруулах жоох ингээд илүү олон одоо хэсэгчтэй болгооч юм ингээд deep learning гэдэг дотор нь ахиад нэг жижиг салбар. Тэгээд neural network дотроо deep learning-ийн одоо тэр том том авраг модельүүдний бас бүр сайн ажилтдаг болоод эхэлчихэж байгаа нөгөө image processing гэв нэ одоо компьютер зургийг таних, ангилах тэ одоо сүүлдээ зураг үүсгэх, generate хийх гэл янз бүрийн модельүүд бас. Тэгээд text data-нууд байна тэ бас нөгөө voice speech to text ч юм уу одоо нөгөө яриа ойлгох гэл яг тэр проблемуудыг болохоор ерөнхийдөө computer vision-ийн проблемууд гэж үзээд тэгээд тэрэн дээр нь одоо тэр хиймэл оюун AI тэгээд тэр deep learning neural network гэдэр сайн ажилладаг гэж үзэж байна. А нөгөө талаасаа нөгөө data mining гэдэг мань яг юу гэдэг юм гэхээр одоо нөгөө яг бизнесийн проблемууд байна те эсвэл янз бүрийн одоо дататай холбоотой проблемууд эрүүл мэндийн салбарын ч юм уу те тэднэр дээр яаж юм гэхээр одоо жишээ нь саяны ярьдаг credit scoring-ийн проблем гэх чинь credit scoring дээр бид нар яадаг уу гэхээр зээлдэгчдийн ерөөсөө ерөнхий одоо үзүүлэлтүүдтэй орлого, нас, хүүс, боловсрал гэж ерөнхий төр үзүүлэлтүүдийг англиад явахаар энэ дээр нөгөө статистик орж ирж статистикийн ойлголтууд заавал орж ирж датагаа ойлгохын тулд тийм учраас статистикийн мэдлэг байх хэрэгтэй дараа нөгөө нэг анализ хийхин тулд одоо янз бүрийн одоо алгоритмууд ойлгож ирэхээр машин лернинг тал руу болоод тэгээд энийг буцаагаад нөгөө нэг хэрэглээнд гаргахаар бид нэр заавал датабейс дэге ууж өгд. Тэгээд датабейс маань яаж явж байгаа гэдэг нь ингээд ойлдаад ирэхээр энэ болохоор дата майнингийн явбал явчихж байгаа. Тэгэхээр ерөнхийд нэг иймэрхүү л ойлголт байна л гэж үзнэ л тэ. Энийг болохоор ерөнхийд нь тэгэл дата сайенс гэсэн тийм том шинжлэх ухаан гэж үзээ яваад. Манай хоёр зочин маань болохоор өвөглийн шинжлэх ухаанаар нэг нь ажиллаж байгаа нөгөөх нь бас ингээд суралцаад явж байгаа
гийнхаа хажуугаар бас энэ салбарыг Монголд хөгжүүлэхэд тодорхой хэмжээний хувь нэмрээ оруулах үүднээс энэ машин лөрнийн Улаанбаатар гэдэг нэгдлийг бас үүсгэн байгуулаад явж байгаа гэж ойлгож байгаа. Тэгэхээр анх ер нь яагаад тийм үүнийг байгуулах болов? Машин лөрнийн Улаанбаатар гэдэг нэг community байгаа. Тэр яг хоо 2 жил гаруй цаанд үйл ажиллагаа явуулж байгаа. Тэрийг бол яг анх бол одоо манай ихэн санаасан залуучууд нэлээл нэг юм community үүсгэе. Яг энэ чиглэлийг сонирхож судалдаг, энэ чиглэлээр суралцж байгаа, эсвэл энэ чиглэлээр ажиллаж байгаа залуу мэргэжилтүүдийн хоорондоо холбосон туршлага мэдлэгээ солилцох, турш мэдлэгээ бий биендээ хэрэг дэмжлэгтэй дэвшүүлэх гэдэг нь community үүсгэх гэдэг санаагаар л анх үүсгэсэн. Яг машин лернинг Улаанбаатар гэдэг шиг одоо машин лернинг Токио ч гэдэг юм уу те, хот хотод уусан юм community нэг байдаг. Тогтмол одоо биендээ оролцож янз бүрийн одоо арга хэмжээ зохион байгуулах ивентүүд хийдэг тиймэрхүү тогтсон тийм боломжтой болсон community бол дэлхийн томоохон хотуудаар өндөр байдэ. Тэгээ яг манайх бол Улаанбаатар хотод энийг үүсгээд үйл ажиллагаа явуулсан. Үйл ажиллагаа явуулах хүрээндээ болохоор зарим залуу мэргэжилтнүүд одоо судлаачдаг одоо мэдлэг дэвшлэл хүрээнд бол одоо яг мэргэжилтнүүд экспертүүдийг урьж авчираад янз бүрийн ивентүүд те сорилтууд зохион байгуулсан. Үүнээс гадна бас нэг онцлог нэг ажил нь болохоор яг энэ дата тэмцээнүүд те яг энэ email-ийн чиглэлийн тэмцээнүүдийг зохион байгуулад яг монголчуудад зориулсан тэмцээний зохион байгуулалтад шилдэг хүмүүсийг одоо оруулаад тийм арга хэмжээний зохион байгуулсан. Аль болох тэр тэмцээнийхээ таслахгүй үргэлжлүүлээд автамжиг нь өндөр явуулахыг хичээдэг. Одоогоор бол 4 тэмцээний зохион байгуулсан. 5 дахь тэмцээнийхээ бэлтгэл ажлыг хийгээд явж байгаа. Ер нь энэ нэгдлийн одоо нэгдэлт хичнээн тооны хүмүүс хамрагдж байгаа бол за магадгүй танай нэгдэлт хамрагдж байгаа хүмүүсийн тооноос энэ салбарт ер нь Монгол улсад хичнээн тооны мэрэгчлэнүүд байгаа гэдгийг бас харах боломжтой ч үеж магадгүй. Манайх бол анх нэг энэ community үүсгийгээд хүмүүсээс сонголт шалгуулалт хийгээд нэг оролцох сонирхолтой залуучуудаас нь материалыг нөлөөж аваад шалгуулж авсан. Тэгээд итвэхтэй нэг 10 гаруй гишүүн байгаа. Яг бүртгэлтэй нэг 20-30 гишүүн. Яг тогтмол үйл ажиллагаанд ордог 10 гаруй гишүүн байгаа. Гэтэл яг одоо бол энэ community-д нэгдэе гэсэн залуучууд олон байдаг. Бид нар л одоогор нэг дотоо зохион байгуулалтынхаа асуудлыг бас илүү сайжруулад дүрм журмаа боловсруулж байгаа. Тэгэхээр бас хит олоолаа болоод анхаачихаас өмнө бас дүрм журмаа зөвчлээд авъя гэсэн үгнээс дотоо журмаа боловсруулад одоо гишүүнчлэлийн журам бодлого одоогоор боловсруулж явж байгаа. Тэрний дараагаас хүмүүс нэмээд авах бах. Тэрнээс биш бол яг нээлттэй одоо гишүүнчлэлээр хэлсэх боломж нь нээлттэй байсан бол маш олон залуучууд байх хэсэн баг. Одоо яг Монголын хэмжээнд бол одоо том том болон шахуул одоо том одоонууд өдрөл дата аналист гэж юм уу тийм дата сайентисттэй болцсон одоо загвар хөгжүүлэлтэн дээр анхаардаг болцсон учраас бол яг Монгол улсын хэмжээнд бол олон залуучууд байгаа бах. Манай community бол яг гишүүнчлэлийн хүрээнд хаалттай байгаа болохоор одоо гонд олцсон хүмүүсттэй үйл ажиллагаа явуулж байгаа. За өнөөдрийн яриагаараа би гол нөгөө нэг яг энэ тал чиглэлийг сонирхж байгаа залуучуудад илүү мэдээлэл өгье. Тэгээд магадгүй сонирхж байгаа мөртлөө яг юунаас эхлэх юм хэвчихгүй байгаа. Эсвэл яаж илүү урд чадвараа сайжруулахаа мэдхгүй байгаа тийм бас хүмүүс байж магадгүй. Тийм хүмүүс бас илүү мэдээлэл өгье гэж бодсон. Тэгэхээр ер нь одоо өгдлийн энэ салбар нэлээн их одоо модонд орж ин гэх юм уу нилээн их тийм урд нь нөгөө хүн болгон хуульч эсвэл эдийн засгч гэдэг байсан шиг бас энэ одоо орчин үед өгдлийн ухааны салбар мэрэгчлүүд айгуу тийм эрэлт хэрэгцээтэй болж байгаа юм шиг хүмүүсийн сонирхлыг татаад байгаа юм шиг анзаарэгдэж байна л да. Өгдлийн ухааны салбарт тэгвэл яг ямар ямар одоо мэрэгчлүүд байж болох вэ? Энэ салбарыг сонирхж байгаа хүмүүс ямар мэрэгчлэр суралцах боломжтой юм бэ? Тэгэхээр одоо ерөнхийдөө нөгөө ер нь бол бүхэл салбар өөрсдөө гэсэн өгдөлтөө ямар нэгэн байдлаар тэгээд тухайн нөгөө өгдлийг ашиглаад нэг тийм одоо тухайн шийдвэр гаргалтад одоо чухал ашигтай ч юм уу тийм эсвэл одоо ямар нэгэн байдлаар өгдлийг ашиглаад хүний хөдөлмөрийг хөнгөвчлөх одоо нийгэм болоод эдийн засгийн ашигтай нэг тийм их аппликейшнүүд хийх тийм тэр тал руу яваад эхэлж байгаа болохоор ерөнхийдөө өгдөл бол яг одоо ерөнхийдөө нас хараад хахад яаж ингэвэр өмнө нас өөрө хэлжсэн нэг яг бүр анхнаас яг өгдлийн шинжилх ухаан гэсэн Европ биш зүгээр одоо өөр мөрөглөөс л өгдлийн шинжилх ухаан руу ороод байна гэдэг тий. Тэр яг тухайн салбар салбартаа судалгаа хийж байгаа хүмүүс бол яг өгдлийн шинжилх ухааныг илүү гүнзгий үзээд арга техникүүдийн судлаад тэгээд нөгөө өөрхөө одоо
салбартаа ашиглаад ингээ яваад байгаа болохоор тэр бол тухайн хүний л одоо сонирхлын л яг асуудал түүнээс ер нь бол яг ийм байна тийм байна гэсэн юм бол байхгүй. Тийм үү жишээ нь одоо имч хүн байлаа гэхэд ялангуяа имч тэгээ пицкийн хүмүүс айгүй их орж ирдэг. Тэгээ имтлэгч нөгөө нэг чэйжний зурагч юм уу тий янз бүрийн зурагнаас одоо тухайн хүний оншиг тодруулах тиймэрхүү асуудлууд дээр ерөнхийдөө бас тэр дефлорнгийн модельуд маш сайн ажилладаг. Тэгээд ийм ч хүмүүс гэхэд одоо өөртөө бие дааж одоо дата сайенс дээр яг судлаад тэгээд тиймэрхүү судалгаанууд хийгээл явж байгаа юм билээ. Тэгэхээр ер нь бол ямар ч хүн хөрвүүлж орж болно. Тэгээд өөрөө ажиллаж байгаа салбартаа уяад юу ч хийж болно л гэсэн. Тэгээд би энэ дөр нэг юм нэмжэлэхэд яг хөө би ч болохоор манай логоч юм болохоор яг академик төвшөнд сураад явж байгаа одоо доктор хамгаалж байгаа солио. Би ч юм болохоор яг компьютер сайенсаар ч юм уу дата сайенс энэ төр чиглэлээр нь суралцаагүй. Яг л нэг практикээр сурсан. Тэгээ бас өөрөө бие даагаад янз бүрийн кодын хэлж юм уу тэр зүйлийг бол би өөрөө бие даагаад сурсан. Тэгээ над шиг ингээд өөр мэрэгчлээс ингээд өрөөд орсон залуучууд бол Монголын компаниуд бас гадны компаниуд ч гэсэн айгүй олон л байт юм билээ. Тэгээд бол хүн болгоно л одоо аль салбарт ажиллаж байгаасаа үл шилтгаалаад дата шинжилгээний одоо ямар нэгэн тодорхой хэмжээний мэдлэгтэй болсон байхад бол өө тохоонд нь бол даваа тал болно. Тэгээд дээрэс нь одоо сүүлийн үед бас нэг тийм артиклууд гарсан. Одоо олон орчин үеийн одоо нэг бизнесийн байгууллагууд ч юм болохоор одоо бизнесийн нэгжтэй, маркетингийн нэгжтэй ч юм уу те. Тэгээд сүүлийн үед л одоо Монголын компаниуд бол ингээд дата гэсэн тусдаа нэгж байх хэрэгтэй гэдгийг ойлгоод тийм гэж үсгээд явж байгаа. Тэнгүүт одоо болохоор дата шинжилгээ гэдэг чинь одоо яг бизнесийн байгууллагад ямар туслалцаа дэмжлэг үзүүлэх шаардлагатай юм бэ гэхээр одоо бизнес үйл ажиллагааг дэмжих одоо шийдвэр гаргалтанд тусалсан тийм шинжилгээ, дүн шинжилгээ ч юм уу те. Тоо мэдээлэл боловсруулах шаардлагатай. Тэнгүүт одоогийн бүтцээр явхаар за бизнесийн нэг жин ч юм уу маркетингийн нэг жин одоо дата багасаа ингээд хүсэл тавиад шинжилгээ хийлгүүлдэг тийм юм нь бол Монголын ихэнх компаниуд тийм одоо бүтцээр яваад байгаа. Гэхдээ бол одоо сүүлийн үед бол тиймэрхүү шилжээд тагш байгаа. Яг дата гэдэг баг бол үндсэн баг бол байдаг. Тэр бол одоо датагийнхаа бааз тасалбарыг байдал тэр модель одоо илүү гүнзгийрүүлсэн юм уу та аваад явдаг. Гэхдээ одоо бусад одоо тэр бизнесийн нэгжүүд дээр тус урд нь одоо нэг дата шинжилгээ хийж чаддаг тийм нэг мэрэгжлтнүүд тийм. Тэгэхээр тус тусдаа өөрсдөө бие даагаад дата шинжилгээ хийгээд явдаг тийм бүтц рүү шилжээд багш байгаа. Тэгэхээр тэрийг харахаар бол одоо бизнес аналист ч юм уу тийм. Бизнес аналистийн юм бол яг дата өөрөө тодорхой гэсэн мэдлэгтэй тэр бүрээ ингээд дүн шинжилгээ хийгээд шууд өдөртөө ажилдаа ашиглаад явж чаддаг юм шиг болоо тэр үсрэл хийдэж байгаа юм болоо гэж хараад байгаа. Ер нь энэ одоо датаг ашиглаад тэгээд тодорхой хэмжээний өөрхөн ажилдаа юм уу эсвэл салбартаа ашиглаад явъя. Энэ дата ухааны салбар руу эсвэл гүнзгийрүүлж орё гэх юм бол ер нь ямар одоо анхан шатны юм суур мэдлэгтэй байвал зүгээр санагддаг вэ? Та хоёрын туршлага дээр математик мэдэх хэрэгтэй юм уу, статистик мэдэх хэрэгтэй юм уу гэдэг юм уу? Иймэрхүү асуулт гарч ирж магадгүй. Ааха, ер нь бол тэгээд яг нөгөө нэг датагаа эхлээд хүн ойлгоод яг ямар асуудал шийдэх гээд байгаа тодорхойлох хэрэгтэй байдаг. Тэгээд дараа нь нөгөө датантаа тохирсон тэр асуудалтай тохирсон нөгөө алгоритм аргачлалаа өөрөө сонгож олох тий. Тэгээд үр дүнгээ тайлбарлаж чаддаг. Тим төвшин тэр нь хүн өөрийгөө хөгжүүлэх хэрэгтэй болдог. Тэгээд тхийн тулд юу сурах хэрэгтэй гэхээр нэгдүгээр тал яг тэр нөгөө датагаа бүр ойлгохын тулд статистикийн одоо юмнуудыг бол мэдсэн байх хэрэгтэй. Жишээ нь одоо нас байлаа гэхэд олон хүний нас ороод ирэхэд энэ нас нь яг ямар тархалт та багын тий. Залуу хүмүүс их байна уу, хөшүүн хүмүүс их байна уу тий. Тэд нараа гаргаж харахын тулд одоо тэр дундаж медиан тий, статистикийн нөгөө тайлбарлагч статистикууд гэдэг дундаж медиан, хамгийн бага, хамгийн их утгууд гэл тэр мэр утгуудыг ерөнхийд нь ойлгоцсон байх хэрэгтэй. Тэгээд түүний дараагаар юу хэрэг болох вэ гэхээр нөгөө дата майнингийн утгуунууд ойлголтой яг дотоод нөгөө проблемүүд нь проблемүүд зориулж одоо жишээ нь классификашны таск буюу одоо ангилах тий. Одоо зээлдэгчийг чанаргүй зээлдэгч, чанартай зээлдэгч гэж ангилах ч юм уу тий. Энэ нэг ангиллын проблем гэж байгаа. Тэгээ дахиад нөгөө нэг кластеринг буюу одоо тэр анги байхгүй. Гэхдээ бид нар ямар нэгэн бодлоор одоо за энэ бол сайн зээл одоо юуны хэрэглэгч нарын бүлэг энэ бол одоо нөгөө хэрэглэгчийн сегментчлэх маягийн тиймэрхүү асуудал. Тэгээд регрессийн таск буюу нөгөө гаралт нь тасралтгүй одоо тийм утгатай юм. Ингээд эднэрийн га ойлгодог тийм дата майнингийн анхны одоо суур утгуудыг бас ойлгох
Тэгээд эдгээр нь өөрөө эхлээд статистик үзчихээ, дараа нь энэ асуудлуудаа тэрэн зорилсон алгоритмуудаас судлах гэсэн. Тэгээд дараа нь ерөнхийдөө үргэлжлүүлээд код руу яг хамт орчдөг байхгүй, код бичиж сурах асуудал руугаа. Тэгээд яг уу гэхээр нөгөө сурж байгаа тэр аргачлалуудаа өөрөө ингээд нөгөө кодын бичээд имплементашн хийгээд үзэх юм бол хүнд илүү тогтно. Дээрээс нь кодынхоо одоо скиллийг сайжруулчихна. Тэгээд алгоритмаа бүр ойлгочихно. Тэгээд ирэхээрээ хүн ерөнхийдөө тэгээд цаашаа өөрөө бие даагаад аягаах сур явчих гэсэн. Түүнээс яг гүнзгий математик руу бол ороход бол шууд математикээр дараа нь энийг үзнэ гэвэл бас нөгөө программын тусламжтай бид нэр юмыг амархан хийчихэд байгаа учраас яг цаад тэр гаргалгаа энтри нарийн ойлгохгүйгээр наа нь одоо за энэ бол энэ асуудал зориулагдсан алгоритм ингэж ингэж ажилтдаг шүү тийм. Ингээд ийм үр дүн гарчдгаа гэд тэрийг ойлгоцсон байхад бол гүнзгий бас нэг судлаад тах тийм. Юу одоо бүр гаргалгааг нь хийгээд явдаг тийм бол хийхгүйгээр мэдэх тийм боломжтой болцсон байгаа учраас статистик тэгээд үргэлжлүүлээ шууд дата майнинг үзээ тэгэл код хэсгэлээ сайжруулж явуучихад бол гүн тэгээд баг болчихно дөө. Тийм би бас лавагийн хэлсэнтэй аюу санал хэлж байгаа. Яг математикийн статистикийн чадвар аюу чухал. Ялангуяа одоо алгоритм бичих гээд одоо тэр хэсэг бол ялангуяа тэр компьютер програм гэдэг байдаг шүү дээ. Тэр хэсгээр одоо аюу олон залуучууд Монголоос ордог болсон байлээ. Тэр залуучууд бол ямар залуучууд амжилт үзүүлж байгаа гэхээр алгоритмаа бичихдээ яг ямар дарааллаар яаж сэгтэйсэр бичиж байгаа юм уу илүү хачаад байна. Тэрнээс ч одоо математик гэж юм болохоор нэг бидний 10 жил ярьдаг байсан. Математик бол нэг цэгцтэй зүйлс гэхээс эхэлдэг гэх юм. Цэгцтэй зүйлс гэх нь утас цэгцээс эхэлдэг тийм үг байгаад тэр чинь болохоор математик болохоор бидэнд яг цэгцтэй зүйлс гэвэл зааж өгөөд давсаг байна. Тэгэхээр яг нэг бодлого өгчингүүд бид нар бодлогынхоо бүгдлийг нь маш сайн ойлгоод за ийм энэ дарааллын дагуу хийснээр бодлого хариу зөв болно гэдэг юм уу. Тийм дарааллыг математик сурчлаа яг эзэмшиж авдаг. Тэр шиг бол яг одоо энэ дататай ажиллах дата шинжилгээний хэсэгт бол яг л тэр дарааллыг зөв тавьж ийж тэгэхээрээс нээс цаашаага бол статистикийн мэдлэг бол нэн шаардлагатай. Араас нь болохоор код бичиж чаддаг байх хэрэгтэй л гэсэн. Ерөнхий шаардлага байх бах та. Тий, яг тэр компьютер сайенсаар илүү сураад дараа нь дата сайенс руу орох уу эсвэл одоо эдийн засгийн статистикээр сураад дата сайенс руу орох уу гэхээр миний туршлагаас харахад яг юу яасан бэ гэхээр компьютер сайенсийн чиглэлийн хүмүүс бол яг цэвэр шууд дата сайенс руу ороод ажиллахад бол хэцүү юм билээ. Ягаад тэгэхээр ихэвчлэн манай бакалавр бол гаргаж байгаа хүмүүс юугаар гаргаж байгаа нэхэр девелопер тал руугаа гаргачихсан. Тэгээд девелопер тал руугаа гарчаад гарангуйта одоо мастерт ороод ч юм уу буцаагаад дата сайенс судлаад явхаар жоохон төвөгтэй талдаа яг нөгөө нэг одоо жишээ нь том том тэр дата анализ алгоритмуудын гаргалгаа хийж ойлгох тий буцаагаад датагаа ойлгох датагаа оруулаад гаргах шин гараад ирж байгаа хүмүүс чи яг тэр тархалтын дундаж минимум гэдэг тархалтаа хараад одоо датаны хоорондох харьцааг чараач юм ойлгож байгаа юм төвхтөө илүү удаан сурдаг юм болов уу гэж би харсан. Тэрний оронд эдийн засгийн статистикээр төгсчөөд гараад шууд евро программын хэлээр сураад дата сайенс руу орох нь бол нэгдүгээрт гараад юугаа маш хурдан ойлгох чинь нөгөө датан дээр хэрхэн ажиллах уу яах уу гэдгийг маш хурдан ойлгох чинь. Тэгээд хоёрдугаарт нөгөө хийж байгаа ажил нь илүү гүйцэтгэлтэй байдаг л та илүү одоо сайн үр дүн харуулдаг ч юм уу тэ нөгөөд чи за датагаа ойлгоц юм чинь ямар модель хөгжүүлэх үү гэдэг юм чи. Тэгээ бидний гол хийгээд байгаа юм чи одоо жишээ нь таскта таарсан тэр зүг алгоритмыг олж үр дүнгээ л айгүй сайн байхлах гэдэг байгаа учраас одоо тэр үр дүн нь айгүй сайн байдаг гэдэг. А компьютероор төгсөн хүний бас нэг давуу тал та бас яг бүр болохгүй гэсэн юм бол давуу тал нь яах вэ гэхээр тэр компьютер вижны проблемүүд дээр маш сайн ажилладаг. Одоо жишээ нь тэр image text датанууд байна те эсвэл тэр voice датанууд тэд нар ч нөгөө илүү data preprocess илүү баг шаарддаг л да яг тэр одоо бизнесийн талын тэр хөснөгтэй хөгжлүүд дээр одоо image process гэхэд бид нар бол баг image-ийг янзлаад авахгүй дотор нь гэдэг хөргөлт хийгээд буцаад модель руу оруулаад гаргадаг ч юм уу те. Тиймэрхүү юмнууд дээр яг нөгөө датагаа тгийж заавал нарийн preprocess хийгээ чашаа ингэхгүйгээр шууд модель дээр оруулаа оруулаа явчихдаг код учраас сайжруулаа явчих. Тиймэрхүү юмнууд дээр бол компьютераар төгсөн хүмүүс илүү сайн ажиллаж харагддаг надад. За тэгвэл одоо ингээд энэ салбарыг сонирхж байгаа хүмүүс бие даагад суралцыг гэвэл яг ямар боломжууд байна? Аа дээрэс нь ямар нэгэн төвлөс хэрэгсэл ашиглая гэвэл юунаас эхлүүлэх зүгээр бол одоо анхын шатны мэдлэг олж аваад бие даагад сурья гэх юм бол бие даагад сурья гэх юм бол ерөнхийдөө яг интернетэд айгүй их source байдаг л да. Тэгээд өөрөө нөгөө эхлээд англи айгүй англи сурчих юм бол тэгээд
ер нь интернет айгүй их юм байгаа. Жишээ нь одоо data mining to introduction гэж хайх юм бол номных нь одоо яг баг ном нь PDF-ээр байж байгаа. Тэгээд тэрнтэй холбоотой кодууд нь бүгд яг билээ ингээд дагалтан байж байгаа. Яаж implementation хийх үү те? Юу гаргаад байгаа жишээнүүдтэйгээ. Тийм үү. Тэгэхээр интернетээс бол яг бүгд гараад ирнэ л те. Хайж байгаа юм уу яг. Тэгээ хамгийн их ашиглагддаг одоо кодуудаа бол бүгд энэ баг GitHub-аас бүх кодоо олчихно. Тэгээд paper and code гэдэг нэг тийм юу гэдэг юм. Судалгааны ажлуудтайгаа тэр судалгааны ажлын кодууд нь байждаг. Тэгээд тэндээс бас яг судалгааны ажлаа уншингуудаа юу хийснийг хараад үргэлжлүүлээ код дээр нь ангиа явуучих юм бол маш хурдан ойлгоно юмуудыг, аргачлалуудыг. Тэгээд жишээнүүд аягүй их байна. GitHub интерес айх юм бол одоо data нь байгаа, код нь байгаа. Тэнгүүтээ одоо жишээ нь юу гэдэг юм. Одоо image classification problem байж болно те. Тэгэнгүүт тэрний image-ууд нь байгаа одоо алим layer тавьчаад энэ алим энэ layer гэдгийг тавьд. Тэрийг нь таньдаг тийм модулууд босгоод ингэ жишээ хийцэн. Тэгэл тиймэрхүү юмнуудыг айгүй судлаад явхад бол айгүй их байгаа. Ер нь бол source айгүй их байдаг. Тэгэл Google-тэй л тэндээсээ аль өрчөн тохирч энэ тэднэр байгаа үзэл үзэл явчихад бол. Тэг англ нэгдүгээрт бол жоохон давуу тал болж өгнө англтэй болчих. Миний хувьд болохоор яг хөөр би ч өөр нэг эдийн засгаас орж ирсэн. Тэгээ Монголда бакалавра хийсэн болохоор ямар ч тийм хэлний юу чадвар надад бол баг байгаагүй. Тэгээд анх ирээд яаж хат яг хэлний бэрхшээл аягүй хөчөрдөг гэсэн жишээ нь яг энэ дата сайенс дээр чинь зарим үгнүүд чинь нөгөө мэрэгжлийн талаас арай өөр утгатай бол явцдаг. Тэгээд анх бол нилээ манардаг ус. Тэгээд тэр data mining to introduction гэдэг нэг цуцаа ном гэдэг. Тэрийг ерөнхийдөө уншаад англи дээр нь уншаад ойлгоод үгнүүдээ бариад авчих юм бол дараа нь ямар ч асуудал болчихт юм билээ. Тэгэхээр би бол тэр номыг ер нь бол зөвлөж байна. Миний хувьд болохоор бас би ч бас Мойсе эзэд өгсөн. Тэгээ манайх чинь нөгөө статистик, экономик гэдэг байл үздэг болохоор анх бас яг тэрийг үздэжээ. Тэгээд EUS хөчлөө ашигладаг оюутан байхдаа. Тэгээд дараа нь MATLAB дээр нэг ганц хоёр код өчдөг болцсон байсан. Тэгээд яг буцаад нөгөө оюутан болоод монстрийнхаа оюутан болоод очиход бол бас яг программын хэлбэрийг арга сайн мэдхгүй. Тиймээс. Тэгээд яаж өөрөө яаж сурсан бэ гэхээр би эхлээд очиод бол шууд R хэлж үзсэн. R хэлж сурсан. Тэгээд R дээр яадаг гэсэн гэхээр яг тэр нөгөө янз бүрийн дээр машин дата майнинг алгоритмуудыг аль болох өөрөө нөгөө имплементашн хийгээд код бичээд явъя гэдэг. Тэгээд чадахгүй юм аа нийтээ сайгаад тэгэж аягүй их суудаг гэсэн. Тэгэхээр нөгөө нэгдүгээр код очиж сурчин, хоёрдугаар алгоритмаасаа ойлгоод очиж гэсэн. Тэгэж жоохон сураад R дээр нэлээн сууж явж явж байгаа. Сүүлд нь нөгөө яалч нөгөө neural network, deep learning судлаад эхэлсэн чинь R өөрөө явахаа очиж байгаа юм л та. Тэгээд Python руу шууд хөрвсөн. Тэгээд аз болоход нөгөө R, Python хоёрыг чинь юу нэг ерөнхийдөө төстөө. Тэгээд R сурцсан хүмүүс бол Python-ыг аягүй амархан сурч тийм л. Тэгээд Python дээр орж сураад, тэгээд Python-ыг сураад явцсан бас neural network сурах хугацаанда. Тэгээс үүдээ ерөнхийдөө шууд Python руу баг тэр чигээр нь хөрвөл одоо ер нь бол баг байнгын Python-ыг ашигладаг баг. Тэгэхээр machine learning-ийн алгоритм болоод программын хэл яг зэрэг судлаа явуул тэр тал руугаа л юу яачна гэсэн үг. Тэр тал руугаа л одоо бүгдийн сураа явчиж гэнэ гэсэн үг. Тэгвэл яг энэ мэрэгжлийн зэрэг авья, мэрэгжлийн зэрэгтэй одоо болж суралцъя гэх юм бол бакалавр, магистр, докторгээ явах юм бол Монголд ер нь энэ чиглэлийн боломж нь байна уу? Хэрвээ байхгүй бол гадаадд суралцъя гэвэл бас ямар зөвлөмж өгөх вэ? Тийм, манай Монголд яг юу яхад яг энэ машин лөрн, deep learning-ээр мэрэгшсэн мэрэгшлтнүүд болохоор яг Монголд ажиллаж байгаа гэвэл айгүй цөөхөн байх л та нэг 2 3 болж байна. Яг мундаг хүмүүс нь болохоор гадагшаа илүү ажиллаждаг л та нөгөө цалин мөнгө юу нэсээ. Айгүй мундаг мундаг юунууд байгаа зал юу ах нар залуучууд оо Facebook, Google-ийн яг энэ хиймэл оюун ухааны scientist гэтэр гэдэг. Тэгээд гадагшаа сурсан нь илүү л ахалтай. Бакалавра юу яадаг ч байсан Монголдо хийчээд гадагшаа явал илүү дээр үт юм болов уу гэж бодц. Тэгэхгүй нөгөө бакалавра хийж байгаа үед бакалавр чинь ер нь бол гадаад гинэд чинь бас баг мастер доктор гэсэн илүү хэцүү байх. Хэцүү юм шиг байна. Тэгээд шатарчдаг юм шиг л хүмүүс бас. Тэгээд бакалавра Монголд хийчээд
мастер доктор гадагшаа хийвэл илүү сайн байх юм болоо. Тэгээд нөгөө ерөнхийдөө дэлхийн өөр яг энэ хиймэл оюун ухаан руу илүү чиглэлээд энэ тал руу аягүй их судалгаа хийдэг. Бүхэл салбарынхаа яг энэ тал дээр нөгөө датагаа өгөөд өөрсдөө хэрэгтэй дээр аппликейшн боловсруулах гэдэг байгаа учраас ялангуяа Солонгос тараад үцх юм бол ингээд яг энэ хиймэл оюун ухааны чиглэлээр ажилладаг лабораторид руу маш их төслүүд орж ирд юм лээ. Одоо янз бүрийн компаниудаас бид нар одоо энэ датан дээр ийм хийлгэж амаар байна гэдэг. Тэгээд тэр төслүүдийн санхүүжилт орж ирэхээр энэ Солонгосын их сургуулиудын профессоруд яадаг вэ гэхээр тэр төслүүдийг аваад тэгээд одоо тэр мастер докторийн оюутнууд аваад лавтаа суулгаад тэр төслүүдээ хийлгэнэ. Тэгээд тэндээс орж ирж байгаа санхүүжилтээс нөгөө цалингийн нүгдэг юм биш л оюутнуудын цалин үгүй явчихна. Одоо яг л компани ажилтан шиг. Тэгээд тухайн оюутны нөгөө цалингаараа төлбөрөөдлөө тэрнийхэд амжиргааныхаа зардлыг хийгээд тэгээд шв. Тэгэхээр энэ талаар сонирхож байгаа тэгээ өөригөө бол би нэг бол сураад ингээд яачнаа гэдэг. Айгүй их суух хэрэг гарна л да лавд. Тэгээд нөгөө тэр тусмаа их юм сурна. Тэгээд дараа нь төсөө гарсны дараа бол айгүй олон одоо үг таалга нэгдэнэ гэсэн. Тийм ивч хүсэж байгаа хүмүүс болохоор профессоруд руу одоо тэр их сургуулиудын яг тэр хиймэл оюуны лав аянда ингээд профессоруд сургуулийн сайт руу ороод тэр компьютерийн танхим руу ороод профессоруудын ингээд харахаар өөрсдийг нь танилцуулахдаа тэр лабын мэдээллүүд нь байгаа. Манай лабид оюутнуудаа энэ нусаас ийм оюутнууд байдаг, ийм ийм төслүүд дээр ажилладаг ч юм уу тийм. Судалгааны чиглэл мэглэн бүгд. Тэгээд тэдний имейл руу надаа би энийг сонирхож байна, эндээс энийг сонирхож байна ингээд та оюутаа авах боломжтой юу гэд мэйл бичих юм бол ерөнхийдөө өөрсдөө хариу өгнө л дөө. Тэгээд интервью хийдэг ч юм уу тийм. Тэгээд яг нөгөө ингээд таалагдах юм бол за окей би чамаа ингээд одоо тэр цалин энийг төлөө scholarship гэд цалинлтай ер нь л тэрийгээ өгөөд ингээд яаж болж байна гэдэг. Тэгээд аваад манай монгол оюутнууд айгүй их тэгж ирдэлтэй тэгээд. Тэгэж нэг шууд өөрөө одоо тийм тэтгэлэг олж орох боломж бол байгаа. Солонгос жилдгүй ер нь бол олон улсууд руу тэгээд сургуулийнхаа профессоруудтайгаа шууд мэйл бичээл харьцан явуулчихвал үүд юм шиг л. Таны хувьд одоо цаашид энэ академик тал руугаа судалгаа тал руугаа явахаар зорж гин үү эсвэл магадгүй сургуулаа төгссний дараа бизнесийн салбарт ч юм уу эсвэл төрийн байгууллагад ч юм уу ирж ажиллах тийм бодол байгаа болов уу? Тийм, миний хувьд хэрв би яг мастера төгсчөөд ерөнхийдөө яг бизнесийн байгууллага ч юм уу ингээд одоо яг юуруу бодит юуруу гараад салбар руу гараад ажил хийгээд явал явъя гэж бодож байсан. Тэгээд тухайд профессор нөгөө манай профессор болцоод чи ингээд доктор хийчихээ гэдэг. Яг доктор хийж байгаагийн давуу тал нь яг юу бол юм бэ лээ. Ер нь бол доктор хийх юм бол тэр хүн тэгээд яашаа шууд академик тал руугаа шууд орчдөг юм бэлээ. Илүү яг шууд судалгаа руугаа чиглэж ажилдаг. Судалгаа дээрээ суддаг. Өөрийнхөө нөгөө нэг судалгааны чиглэлийг бариад авдаг. Тэгээд тэр чиглэл рүүгээ илүү судалгаа хийж аваад тэгээд докторын хүмүүс, доктор төгсөж байгаа хүмүүс бол ер нь бол илүү судалгаа тал руугаа л явдаг. Өөр ирэхгүй явах юм бэлээ. Түүнээс буцаад бизнес тал руугаа одоо тэр ажил руу ажлын байр руу гараад ингээд ажиллана гэх юм бол мастер хийхсэн багтал хангалттай л да. Тэрнээс цаашаа доктор хийвэл ер нь судалгаа тал руугаа цаашаа их сургуулийн одоо багш профессор болоод бас нэг лаб магаа явах тэр чиглэл рүү л орно гэж бодох хэрэгтэй юм шиг л. Эсвэл одоо энэ гайгүй байгууллагын сайентистуудаар нь очих тийм. Дата сайентистуудаар очих тийм боломжтой юм шиг. Тэгээ бас очисон ч гэсэн яг л адилхан судалгаа хийгээл яв. Пепер үчээл тэгэл явах юм бэл. Тэгэхээр ялангуяа энэ гадаад улсуудад нөгөө нэг академик байгууллага болон бизнесийн байгууллага хоёрын хамтын ажиллагаа нь сайн байдаг учраас судалгаа хийж байгаа хүн яг тэр судалгаагаа хийгээ бас ингээ цалинтай ажиллаад бас ингээ санхүүгийнхаа байдлыг зохицуулаад явах бас юм боломж нь байгаа юм шиг байна л та. Гэхдээ Монголд бол бас хараахан тийм боломж нь хор байдаг байх гэж л бодогдож байна. За үлдээгийн хувьд бизнесийн салбарт ажиллаж байгаа штэ. Тэгэхээр Монголд бизнесийн салбарт яг энэ өвдлийн ухааныг ашиглах хэрэглэн ихэвчлэн ямар одоо зүйл дээр илүү ашиглагдж байна? Магадгүй банк, санхүү, даатгалч гэдэг юм уу энэ салбарт бас илүү байгаад байгаа юм шиг анзаарэгдэж байна. Яг нэг одоо яг нийтлэг одоо хэмжээгээр нэвтэрч орж байгаа салбар нь болохоор банк, санхүүгийн салбар л байна. Тэгээ ялангуяа банкуд тэр одоо банк усууд тэр нийтээрэл одоо credit score гэдэг юм уу те дата шинжилгээ data science модель хөтөлбөр гоо явж ахсан. Гэтэл бас бусад бас салбаруудад бас энэ оролцоо нь бас нэмэгдэл ахсан. Ялангуяа одоо
Ганцрын одоо үйлчлэгээ контентын одоо нийлүүлдэг компаниуд бол одоо recommendation engine юм уу те. Тэр талаас нь аль харилцаад яг аль юуг нь аль одоо контентыг аль үзэгч нь санал болгох гоо гэдгийг recommend хийх тал дээр юм уу те. Тэр талын зүйлс дээр бол яг data science-ыг ашиглаад ганцрын модел ашиглаад нэвтрүүлсэн хэрэглэн оруулсан жишээнүүд бас Монголд бол хэдэд байх шиг байна. За манай Монголын компаниуд бол аль хэдийн яг датага ойлгоцсон дата шинжилгээ, дата сайенс ямар чухал гэдэг аль хэдийн ойлгоод хэдийнээл одоо тэр чиглэлээр бүгдэрэл яваад эхэлсэн баг. Ер нь бол ойлгоод эхэлсэн. Тэгээ яг олон улсын дэлхийн хөгжлөс бол хэдийгээр хоцогсон ч гэсэн тэгэл араас нь тэгэл гүйцгээл хичээгээл явж байгаа гэж боддоо шүү дээ. Аа. Simple app дээр жишээлх юм бол датаны юм хідэн хүнтэй баг ажиллаж байна. Эсвэл нэг дата шинжилгээч ажилладаг уу? Манайх одоогоор нэг 3 байгаад одоо 4 болж байгаа. Тэгээд маш чам байх нэг жижигхэн цомхон бүтцтэй. Компани маань нийтээр одоо нэг 100 орчим хүнтэй байдгийн дийлэнх нь яг нэг IT-ийн хүмүүс байдаг. Тэгээд ол яг дата баг дээр болохоор нэг 4 хүнтэй. Тэгэхээр яг тэр хүмүүс бол юу хариуцах вэ гэхээр одоо нэг дата инженерчлээ хариуцсан. Одоо датагаа уулсгаад тасралтгүй байдлаар хариуцсан. Дээрээс нь одоо Tableau-гийн дашборд ч юм уу те ямар бүтэн дээр байх, ямар програм дээр байх, тэр дашбордуудаа яг одоо удирдлагын төвшөнд, яг гүйцэтгэх ажилтны төвшөнд ямар дашбордууд хийх вэ гэдгийг хариуцаад, за үүнээс гадна одоо тэрүүн ярианы ихэнд хэлжээс одоо бизнес шийдвэр гаргалт, бизнес дэмжилтэд хэрэгтэй одоо мэдээлэл, тоон өгөгдөл тэр шинжилгээг гүйцэтгэж хийгээд явж байгаа. Тэ яг хөө нэг credit scoring гэдэг бол бас байгаа. Credit scoring дээр яг одоо нэг анх нэг модель босгочоод тэр модель нь нэг дахиж нэг өөрчлөлт хүртлэх бол их хугацаа ордог. Тэгэхээр нэг 6-аас 2 үйлрэлийн 3 үйлрэлийн дараагаас одоо модель маар хэрэг ажиллаж байна гэдэг ревю хийгээд тэрнийхээ дараагаас л нэг өөрчлөлт орлог ч юм уу тэр чиглэл рүү явж байгаа. Тэгээ бас өөр ямар модельүүд байж болох вэ гэдэг талаас нь бас судлаад, шинжилэл, тогтмол тэр модельөө анхаарал явж байгаа даа. Аа, сонирхоод асуухад танай байгууллага дээр одоо энэ датагаа боловсруулах, цуглуулах, тэгээ шинжилгээ хийх, тэгээ нөө дэшборд болгоо тайлан болгож хуурах эдгээр процессууд дээр ямар одоо төлсүүдийг ашигладаг болоо? За, манай дэшборд дээр бол одоо бол Tableau ашиглаж байгаа. Tableau дээр л ашиглаж байгаа. Тэгээд яг манайх нэг өөрөө симплчи өөрөө нэг юу авч ирсэн. Core banking system таахгүй. Ба та банк арилжааны банк гэж тэгээ core banking system гэдэг core banking system үү core banking system талаар гадны нэг юм бодлоод авсан болохоор data base дээр бол нэг төдөл нэг асуудал байхгүй байдаг. Тэгээд Tableau ашиглаж जैन тэрийг ашиглаж जैन. За credit scoring гэвэл бол яг одоо модельо сайжруулалал хөгжүүлэл явж байгаа. Өгөгдлийн тал дээр та нар дотоод өгөгдлөө ашиглаж байгаа хэрэг тэгээд хэрэглэгчтэйхээ өгөгдлийг ашиглаж байгаа. Эдгээрээс гадна одоо бусад ямар өгөгдлүүдийг хаанаас авч ашиглаж байна? Магадгүй нийгмийн эдийн засгийн өгөгдлүүдийг авч ашигладаг бах. Дээрээс нь төрөл бүрийн одоо өгөгдөл цуглуулах тийм судалгаанууд хийдэг ч юм уу? Иймэрхүү ажлууд хийгддэг үү? Мэдээж хэрэг тийм их ажил хийгдлээ. Яг манайх ч юм болох нь дижитал зээлийн үйлчлэгээ үзүүлж байгаа болохоор харилцагч аргатай апп руу ороод ирэхдээ бид нэр одоо тоон дээр credit scoring хийгээл явж байгаа. Тэгэхээр хоног уу яваад бол манай Монголын нэг дата ч өөрөө хог өний дата ч аягүй сайжирцсан. Харилцагч өөрөө нөгөө нэг зөвшөөрөл өгөх юм бол тхан харилцагч одоо хур одоо систем дээр байгаа датаг тий, зээлийн мэдлэл систем дээр байгаа датаг авчиж чадна. Тэгэхээр ч юм болохоор бид нэр ал тухайн харилцагчийн одоо орлогыг нь болон одоо зээлийн төлөлтийнх нь дарамтыг нь ол мэдчих чадчихаа. Тэр хэмжээний датаг бол ашиглаад шийдвэрээ гаргадаг. Тэгтээ яг нь гурдагч тэрдээс бид нэр мэдээлэл угаасаа авах чадахгүй. Хойлороо тэр нугасаа 20-та болохоор бид нар бол яг зөвшөөрөлтэй датануудыг ашиглаад явдаг. Яг босод нэг өөр датануудыг юунд ашиглаж болох вэ гэхээр одоо нийгмийн эдийн засгийн датануудыг аваад чинь одоо ковид гараад одоо нийгмийн эдийн засаг одоо ингэж тэгч чинь гэдэг мэдээллийг бид боловсруулсан өөрөө нэг одоо нэг зөвлөхийн нэг юу гэж чангалдаг ч юм уу те содруулдаг ч юм уу тийм хэмжээний одоо хөшөргүүтэй хөдөлгдөг тийм шинжилгээ хийдэг. Тэрнээс иш бол яг хувь харилцагчийн одоо зөвлөлийн шийдвэр гаргалтын дээр бол өөр бусад одоо гадны нэг датаг бол ашиглахгүй зөвхөн тухайн харилцагч өөрийнх нь датаг өөрийнх нь зөвшөөрөлтөөр ашигладаг байна. Төрөний дугаар дээр бид нөгөө Монгол улсын нээлттэй өгдлийн бэлэн байдлын судалгаа гэдэг нээлттэй өгдлийн талаар бас ярьжсэн байхгүй юу? Тэгээд та хоёроос асуухад лавд оржийн хувьд чинь Монголд Монгол
Монголд байгаа нээлттэй өвөгдлийн одоо энэ бэлэн байдал нь Солонгос улстай харьцуулахад хэр байдаг вэ? Солонгос улсад одоо энэ нээлттэй өвөгдлийн талаар ялангуяа төрийн байгууллагуудын зүгээс ямархуу байдлаар анхаарч ажилладаг бол за үлзэгийн хувьд бас энэ бизнесийн байгууллагын одоо хэрэглэгчид нээлттэй өвөгдлийг ашиглах, төрийн өвөгдлийг ашиглах, эсвэл төрийн биш ч байсан янз бүрийн салбарын нээлттэй өвөгдлүүдийг ашиглахад ер нь хэр нээлттэй байдаг бол энэ дээр ер нь ямар бэрхшээл тулгардаг бол нээлттэй өвөгдлийн үед бол ерөнхийдөө Монгол Солонгосын юу бол бараг ойрлцоо баха. Солонгост бол бас яг өвөгдлийг тэгж хамаагүй нээлттэй бол байхгүй. Гэхдээ нөгөө нэг давуу тал нь юу байдгүү гэхээр эднийх системээр ерөнхийдөө одоо төрн өөрөө хийгээд өгцөн нэг тийм том бааз та. Одоо жишээ нь миний над ерөөс нэг ID өгчин. Одоо хүний регистрийн дугаар шиг. Тэгэнгүүтээ тэр ID маань ерөөсө миний бүх мэдээлэлтэй ойгдно одоо татварын мэдээлэл байна, даатгалын мэдээлэл байна, тэгээд immigration дээрх одоо бусад мэдээлэл бүх систем нь ерөөсө айгүй бүгд холбоотой. Тэгээд би одоо шинэ даатгалаа шалгах тий банкны мэдээлэлээ шалгах, тэгээд татвараа шалгах энэ төр дээр бол ерөөсө ганцхан аккаунтаар ганцхан пассвортаар л орол нэг 2-3 сайт руу одоо даатгал юу бүгд 3 сайт ялах 3-4 сайт байна. Гэхдээ бүх сайт руу би ерөөсө ганцхан ID, ганцхан пассвортаар л ордог. Тэгээд яаж? Тэгээд төр нь яг тэр бүх системийнх нь бүртгэлийг хийгээд өгсөн. Тэгээд тэр болгондоо нөгөө датандаа зориулаад юм ин төр нь ерөөсө бүгдийг хариуцаа хийчихдэг юм байл л тээ. Тэгээд хувийн хвшлийн байгууллагад ерөөсө датаг тэгж нэлттэй зарладаг. Тэгээд одоо жишээ нь сүүл бид нэр юу манай лав дээр жишээ нь юу хийжсэн гэхээр нөгөө өдөр тутмын экспорт импортын хэмжээгээ бараа бүтээгдэхүүн болгоноор одоо таамаглалж байгаа бид нараар тим модель боловсруулж байна. Тэгээ тэрний бүртгэлийг ингээ харахад бол айгүй сайн бүртгэлтэй ерөөс. Гайлын мэдээлэл нь гэхдээ тэгээ тэр бол мэдээж нууц мэдээлэл. Тэгээ гэрээ хийж аваад ингээ лабораторид руу яваад бас тийм аппликейшнүүдийг хийлгээд авчт юм билээ төрн өөрөө. Тэгэх манаас ялгаатай нь бол төрн илүү сайн ажилтг юм байна лээ тэрэн дээр. Үлдэгийн хувьд энэ тал дээр анзаарсан зүйл байна уу? Яг хөө маркч болохоор нэг үе бодвол оо лаго атерч болохоор их сургуулийн ангиа төгсөөд ажилд гарч явах үед чинь бол оо онсны статистикийн хорооны датаг цуглуулгах ч гэдэг юм уу те макротенсгийн датаг цуглуулгах гэдэг бол аюул хэцүү л байдаг үстэ. Нэг үе бодвол яг улсоо харьцангуй гайгүй айлхаад байгаа болов уу гэдэг. Статистикийн хороос тэр аюул тухайн өөрсдөө амжинд төвшил гаргасан 12 цаг юм аа гэж гаргалаа. Одоо бас сайн газрын зүгөөс л оо хор дан зөв мэдээллийн сан зэрэг нь одоо бол ингээд сайжруулад юм ингээл яг явж байгаа. Тэр нь ал сайшаалтай гэж боддог. Гэхдээ бол мэдээс хэрэг харахаар ингээд дотор нь яг ингээд ажиллаад үзэхэр айгүй их асуудал гардаг. Датаны тасалдал ч юм уу тий. Яг ингээд бизнесийн тасалдалгүй үйл ажиллагаа явахад бол тэр яг одоо тухайн тэр мэдээлэл олгож байгаа газраас салтгаас нь тэр юм бол их асуудал бол гардаг. Тэр бол яваа явандаа сайжрах болов гэж боддог шүү дээ. Гэхдээ яг нэг үе бодвол бас ингээд юм ирэхүү одоо датаг нь авч болдог тиймэрхүү сургууд нэгдсэн байгаа нь л одоо бид нарт бол том давуу тал гэж болоод байгаа шүү дээ. Тэрнээсээш одоо хур ийм одоо IP гараж байгаа, зээлийн мэтлийн сан IP гараж байгаа гэсэн бол одоо манай бизнес бол лав юм харгуул байсан. Бизнес яг дижиталар одоо зээлийн үйлчилгээ үзүүлэх одоо гол гүшүүрэг болж байгаа нь бол тэр одоо улсаас иж өгсөн тэр одоо үйлчилгээ нь л байх гэж бодож байна да. Тэрнээсээш бол яг зүгээр сул талууд одоо учир талтай талууд бол зөндөө хаа сайжрах орон зай бол маш их байгаа. Тэрийгэл манай улс маань хараа чиглээд явж байвал тэгээд цаг хугацааны туршид бол дараа сайжрах хөө. Харин тийм. Тэгээд нөө нээлттэй өгдөлч өөрөө өгдлийн хамгийн нэг гол давуу тал нь болохоор инноваци дэмждэг гээд тэгэхээр бас танай байгууллагын хувьд бас яг энэ үүний тод жишээ нь харагдаж байна. За тэгээд манай өрөө чинь болохоор ууг нь өгдлийн төслэй гэдэг өрөө шүү дээ. Тэгэнгүүт зайлшгүй ярих хэвээр нэг асуудал нь болохоор өвөгдлийн төрслөл болчиход байгаа хгүй юу. Тэгэхээр та хоёроос асуухад өвөгдлийн төрслөл ер нь энэ өвөгдлийн ухаанд хэр одоо ямар байр суурь эзлэх вэ? Тэгээд та бүхэн хувьдаа юм үүнд хэр анхаардаг вэ? Тэгээд академик төвшөнд яг энэ өвөгдлийн төрслийг хэр анхаардаг бол за мөн бизнесийн салбарт үүнийг хэр анхаард чухалчилдаг болоо. Яг битэрч юм болохоор лавга болохоор Python R гэдэг та олон хэл дээр ажиллаж байгаа. Би болохоор яг Python дээр л голчлаа ажилладаг.
Тэнгүүт яг дүрслэл дээр одоо яг таатайгаа яаж visualization хийх вэ гэдэг тал дээр бол хэд хэдэн library ашигладаг л та. Тэгээ яг энэ чинь болохоор ялцгүй одоо өгдлэн дүрслэл гэдэг чинь одоо ялцгүй чухал болчиход байгаа юм байна. Одоо тавгач юм уу би ч юм уу баахан ингээл модель хийгээл тоо гаргаал ячаад удирдлага дээр одоо нэг тайлгнах гэхээр одоо яаж харуулах вэ гэж айгуу чухал. Тэгэхээр чинь бол тэн дээр болохоор айгуу их ач холбогдол өхөн бол зүйтэй байдэ. Тэгээ яг амар их юутай юу байдаг шүү дээ. Презентац үйлдэл бид нэг их аягүй хурал хийгээд байдаг бизнесийн байгууллагууд чам. Би болохоор ховдоо болохоор ингээд хурал дээр ингээд PowerPoint ч юм уу те янз бүрийн тийм материалыг бэлтгэхээсээ илүүтэй миний нөө нэг ажиллахыг хүсдэг тийм арга барил нь болохоор би шууд нэг Python-ийнхаа нэг notebook-ээр бариад орчдөг байхгүй юу? Notebook дээр зургуудаа оруулсан. Яг data байна нэг шинжилгээний хөө процессыг оруулсан. За тэгээд ерөнхийдөө тэн дээр одоо ингээд комментудаа бичсэн ингээд ажлын файлаа шууд харуулчихвал айгүй амар санагдаад тийм. Тэн дээр ингээд зургийг харуулаад тэрнээсээ ч одоо тэр зургуудыг ингээд PowerPoint руу зүгээд чи юм уу тэр үедэр бол айгүй их цаг алдаад авчих санагдаад тийм. Айгүй хэрэггүй юм дээр цаг алдаад авчих шиг. Тэрнээсээ ч бол яг гол юм харуулсан одоо notebook-ээ ороод харуулчихвал их зүгээр санагддаг. Мэдээч хэрэг бол тэр гол одоо яг удирлагт харуулж байгаа, тайлбарлаж байгаа одоо гол point-ууд бол яг тэр зурган дээр ч юм уу тийм графикууд дээр одоо агуулагдчих байх юм болоо гэж боддог. Тэгээ яг нэг мэдээж яг нэг түгээмэл юмуд л library-нууд л ашигладаг тоо. SNS matplotlib гэсэн юмудтай л ашиглаж байгаа. Тэгээ ер нь өгдлийг дүрсжүүлэх айгуу чухал та ер нь актив төвчин ч гэсэн нэг хүнд юмыг илүү хурдан амархан ойлгуулах. Тэгээ гол юм ашууд энгийн бөгөөд хялбархан харуулах нь тийм арга учраас. Тэгээ бидний хувьд бол бас яг одоо жишээ нь судалгааны ажил өгүүлэлээ бичгтээ бол үр дүнгээ яаж тайлгнах вэ? Одоо төвшүүлж байгаа аргачлалаа яаж харуулах вэ гэвэл яг энэ дээр яг нөгөө хамгийн хурдан зүг ойлгуулах, ойлгомжтой харуулах юм бол өгөгдлөө дүрсжүүлж харуулах тийм. Эсвэл төвшүүлж байгаа аргачлалаа одоо зөв юм дүрсжүүлэлт оруулж өгөх гэвэл. Тэгээ тэрэн дээр илүү ажилт. Тэгээд ихэвчлэн миний ашигладаг төл гэвэл яг тэр Python-ийн юуг л их ашигладаг юм нөгөө matplotlib гэдэг library. Тэгээ тэрэн дээр л кодын бичээл бүгдийг нь ингээл. Тэгээ нэг код чийд авчгаараа амар байдаг дараа нөгөө өгөгдлөө шууд оруулаад ахиад зураа гаргаад авчдаг болохоор. Тэгэл тэрийг их хөвчлээ ашигладаг л байгаа даа. Яг энэ дүрслэл график зурж байгаа ч юм уу тэр хэсгээр бол одоо Python бол үнэхээр ажлыг бол хөнгөчилж байгаа шүү дээ. Одоо би бол хуучин одоо Molonkin дээр ажилладаг байхад бол ингээл айгүй их график зурдаг. Тэгэл Excel тохиолдсон бол яг нэг Python ч юм уу янз бүрийн тийм програмыг ашиглахгүй одоо тэгээд Excel дээр байгаа тоо хөдөл дээр л өөрөө Excel-ийн график зурдаг гэсэн. Тэгэхэд бол маш их цаг зарцуулдаг байсан. Одоо бол хайцсангу Python дээр ячихаар бол тэгээд хайцсангу гайгүй маш их цаг хэмнээд ач холбогдлыг нь одоо тэрнээс л ойлгот юм да Python-ы. Тийм яг таартай санал нэлж юм л да. Өгдлийн дүрслэл гэхээр нөгөө тэр өгдлийн цаана байгаад байгаа зүйлийг илүү хүмүүст ойлгомжтойгоор хүргэх, тэр өгдөл дээр сурилсан шинжилгээ, судалгааны үр дүнг хүргэхэд айгүй чухал болчоод байгаа. Тэгээд бас нөгөө тунгаахын өгдлийн улан гинийг зорилго нь болохоор энэ өгдлийн дүрслэлийг илүү хөгжүүлэх. Тэгээд олон хүмүүс өгдөлтэй ажилладаг олон янзын хүмүүс энэ өгдлийн дүрслэлийг одоо илүү ойлгож, тэгээд илүү тийм гоё дүрслэл хийх тал дээр анхаарч ажилласаа гэдгийн зорилгоор бас ажлуудыг хийж байгаа. Тэгээд бидний харж байгаагаар өгдлийн дүрслэл хийм гэхээр бэлэн одоо та хоёр ярьж байгаа шиг Python ч юм уу эсвэл за магадгүй Excel-ээс эхлээд Python тэгээд цаашаа Tableau гих мэтчлэн олон төрлийн төсөөдүүдийг ашиглаад нэгдүгээр хийж болж байна. За хоёрдогт нь болохоор нөгөө ямар нэгэн байдлаар одоо тухайн зөвхөн тухайн өгөгдөл эсвэл тухайн судалгаандаа зориулаад одоо бэлэн төлс ашиглахгүйгээр зөвхөн тэр судалгааны онцлог одоо тэр цаана навлагдаж байгаа санаанд зориулаад тэндээр одоо дүрслэл бүтээх, шинээр бүтээх юм бас тийм боломж байдаг. Тэгэхээр энэ тал дээр наваад үзэхээр ийм олон талын багийн ажиллагаа хэрэгтэй болчоод байгаа юм шиг анзаарэгдэад байгаа хгүй юу. Тэгэхээр судлаач өөрөө байж, өвлийн шинжээч нь байж, тэнгүүд тодорхой хэмжээгээр дизайны шийдлүүд хэрэг болно, дизайнер хэрэг болно. Аа тэгээ нөгөө IT-ийн код бичдэг хүмүүсүүд хэрэг болно гэх мэтчлээ. Тэгэхээр олон улсын түвшинд харахаар нөгөө өвлийн төсөл гэдэг чинь бүр ингээд урлагийн бүтээл шиг ингээд бүр
тийм хэмжээнд болчихсон. Тэнгүүт өнөөгийн бидний ашиглаж байгаа зүйлсүүд болохоор нөгөө нэг төдийлөн тийм том хэмжээний ач холбогдол өгөхгүйгээр тодорхой хэмжээнд ач холбогдол өгч байгаа. Гэхдээ бүр тийм урлагийн бүтээл шиг ч юм уу тийм одоо багийн ажиллагаа цаана явагдаад ч юм уу тэгж хараахан хийхгүй байгаа юм шиг анзаарэгдэж байгаа. Гэхдээ яг энэ тухайн өгдөл одоо тухайн ажлын зорилгоос хамаарат бас бүх зүйл дээр тийм өгдлийн төрчлөл хэрэгтэй гэж бас хэлж болохгүй л ахалтай. Тэгэхээр та хоёрын хувьд жишээ нь өгдлийн төрчлөл хийхэд одоо ингээ Python-ы одоо код бичдэг ч юм уу эсвэл тэн дээр байгаа төрслүүдийг ашиглаж явах явцад жишээ нь ямар нэгэн байдлаар өөр одоо тийм дизайны ч юм уу эсвэл эсвэл одоо тийм хэрэглэгчэд одоо юу таалагдах вэ гэдэг нэг тийм маркетинг юм ч юм уу нэг тиймэрхүү нэмэлт одоо тийм уур чадвар шаардлагатай юм байна гэдэг ч юм уу тиймэрхүү зүйл анзаарэгдчихсэн үү? Тий, яг гардгалтай одоо жишээ нь би одоо нэг судалгааны ажил бичижээ гэхэд би одоо аргачлаа ч юм үр дүнгээ айгүй дүрсжүүлэлт муу та эсвэл ерөөс дүрсжүүлэлт хийхгүйгээр төснөгч ч юм уу тавиад явуулчих юм бол яадаг вэ гэхээр нөгөө одоо миний судалгааг уншаад ревю хийж байгаа хүмүүс яадаг вэ гэхээр анхнаасаа нэг үзмж нь муу болохоор тэгээд тэр сэтгэлээрээ хандаад ч юм ингээд reject хийлгэж ч юм уу тэрний хажууд ингээд илүү гоё одоо дүрсжүүлэлт хийгээд хүний харагдах тэ айгүй гоё болсон юмнууд бол айгүй амархан access хийдэг ч юм уу. Тэгэхээр яг тэр дизайн талаасаа юмыг яаж одоо гоё бөгөөд ойлгомжтой харагдуулах уу гэдэг бас анхны хүнсдэг өгч байгаа сэтгэлээс ахуулаад ойлгомжтой болоод ирэхээр тухайн тэр хүний одоо хэрэгжилж байгаа тэр хүмүүст аюулгүй сайн зүг одоо юу сайхан мэдрэмж өгдөг юм шиг байна. Тэгээд нөгөө эрг сэтгэлтэй болж ирээд ингээд яадаг учраас аюул чухал юм байна л даа. Үйлчлэгийн хувьд бас бизнесийн байгууллагууд чинь нөгөө тодорхой хэмжээний нөгөө маркетинг ажилда бас өгдлийн төрслүүдийг ашиглах нь бас их анзаарэгдэад идэг. Нөгөө сошиал хуудсууд дээр тодорхой хэмжээний өгдлийн шинжилгээний нэг тийм жижигхэн мэдээ ч юм уу манай хэрэглэгчийн тоо одоо ингэж өслөө эсвэл ашиг ингэж өслөө ч гэдэг юм уу тиймэрхүү зүйлсээ төрслөх харуулах тэгээ маркетингийн зорилгоор ашиглах нь бас их байдаг юм шиг үлээ. Энэ дээр ер нь ямар зүйлсүүд анзаарэгддэг бол манай агуулга бол яг маркетинг дээр өтөвтэй ажилладаг гэсэн яг дата одоо виз тал дээр яа ч юм уу тий сошиал медиа хуудсан дээр тэр тоон өгөл харуулсан тийм юм бол нэг хийж байгаагүй. Яг манай багцсан болохоор өөрсдөө нэг дашборд хөгжүүлэлтэд хариуцдаг болохоор яг нэг гүйцэтгэх удирдлагууд эсвэл яг нэг дунд түвшний менежерүүдэд одоо шаардлагатай мэдээллийг нь одоо тогтмол одоо ингээл графикаар ч юм уу тий дашбордаар харуулж байгаа. Тэр үедэр бол яг ингээл дашбордын мөнгө үзэмжээс эхлэлээ цогцол та мэдээж хүнд харуулж байгаа юм чинь. Тэгээд тийм л юм дээр нь л ажилдаг та. Тэрнээс иш бол яг бүр амар тийм гоё ганган тийм пенси юм бол нэг тэгж хийж чаддаггүй. Тэрнээс иш бол яг одоо гол нь одоо юу чинь болохоор яг дата бүгдлийг одоо хүнд харуулах чинь болохоор айгүй ойлгомжтой л багс та шүү дээ. Айгүй хэцүү тэгээ олон тийм одоо баартай тийм чарц болсон ч байвал тийм хүн ойлгохгүй тийм айгүй хэцүү өнгөтэй байх юм бол хүн одоо ингээд цааргална гэдэг юм уу тиймэрхүү асуудлуудаа бодолцож л байх хэрэгтэй баг. Тэгэхээр өмнө нь болохоор нэг бас молокнд байхдаа одоо мөнгөний бодлогын зөвлөлч юм уу тийм молокны хөлөгчид нарт одоо яг график зураал ордог байсан болохоор хайцсангууд тэр төрөл дээр бол надад бол гайвуу байсан юм санагдаад. Тэгээ одоо бол би одоо өөрийгөө яавал зүгээр хэвэл боддөг вэ гэхээр одоо нэг хөвшсөн нэг төрлийн одоо бид нари одоо хэрлээс орсон графикууд байдаг шүү дээ тий. Одоо темплейтүүд тэрнээс илүүтэй шин одоо гой гой юмнуудыг оруулж ирвэл бас нэг илүү арай нэг датанаас арай өөр үндсийг харуулах боломж нэгдэх юм болов гэж боддог. Яг тиймэрхүү шин одоо темплейтүүд шин одоо хэлбэрүүдийг ашиглах юм бол одоо бид нари одоо уламжлалт одоо тэр зурдаг тийм дашбордуудаас юм уу тий. Тэднээс өөр ялгаатай тэдний харуулж чаддаг өөр илүү гой үндсийг харуулж чадах юм болов гэж баддаг. Тэрнээс л тиймэрхүү юмудаас сурах хэрэгтэй болоод байна. Тэрнээс л одоо бол яг нэг уламжлалт яг нэг тогтсон хэдин график дээр л ихэнхтэй одоо юмудаа яадаг байхгүй. Тэрэн дээрээ л хараалаад явдаг. Аа. Тэгээд анзаараад ахад одоо
эхлээл бизнесийн байгууллагууд, төрийн байгууллагууд цаа статистикийн хорооноос эхлээл нөгөө инфографик гэж эхэлжсэн бол тэр нь арай илүү дашборд, тэгээ визуализейшн болж хувирал. Одоо жишээлх юм бол статистикийн хороон дээр 12-12 цаг юм шинжлэхдээ илүү дүрслэлтэй, тэгээ тэр нь нөгөө таблогийн дүрслэлүүд ашигласан болж хувирдаг ч юм уу. За тэгээд хэвлэл мэдээллийн салбартаас нэлээд өөрчлөлтүүд харагдчихлээ. Тэгээд томоохон хэвлэл мэдээллийн хэрэгслүүд, сайтууд ийм одоо real time тэгээд хөдөлгөөнтэй interactive тийм дүрслүүдийг ашиглах нь нэлээд их болсон. Тэгээд тэрийг нөгөө үзэж байгаа хүмүүс нь ч гэсэн тэрэнд айгүй дуртай болж хувирж байгаа бас ажиглагдчих юм. Тэгэхээр өгдлийн дүрслэл ер нь ямар салбарт хэрэгтэй болчоод тэгээд гол нь нөгөө эн чинь өгдөл гэдэг чинь нөгөө нэг тодорхой хэмжээний асуудлыг гаргаж ирэх эсвэл асуудлыг шийдвэрлэхийн тулд өгдөл дээр ажиллаж байгаа. Тэгэхээр тэр зорилгод хүрэхэд нь өгдлийн дүрслэл өөрөө тэр замыг нарай тавчилдаг. Тэгээд арай илүү хялбарчилж өгдөг юм болов уу гэж хараад байгаа. Тэгэхээр өгдлийн одоо ач холбогдол нь юу юм бэ? Тэгээд энэ нийгэмд ер нь өгдлийг ашиглаад энэ нийгмийн асуудлуудыг шийдвэрлэхэд тэр ашиглах боломж нь хэр байгаа юм Монголд эсвэл Солонгост. Тэгээд энэ дээр одоо тийм энэ айгу тийм гой ажил болсон ч гэдэг юм уу, тиймэрхүү одоо жишээнүүд байвал хуваалцвал. Энэ дээр нэг юм хэлэхэд одоо өгдлийн төрсөлийг яагаад бас чухал вэ гэхээр бид нэг анх нэг одоо Microsoft-ыг хэрэглэж сураад нэр PowerPoint презентаци хийдэг багтлаа нэр баг текст л үздэг байсан шүү дээ. Тэгээд тэрнээс дараа бол текст ингээд хүмүүс бол ингээд уншихад бол айгүй төвхтэй ингээд цааралдаг болсон. Аль болох текст багтай болоо те. Одоо бол сүултээ бол презентацид баг текст болж эхэж байгаа шүү дээ. Хэдэн графикуудтай те, датавиз те. Датавиз нь өөрөө баг тэрийг үг илэрхийлждэг те. Бичигдэх байсан текстийг тэр дата өгдлийн дүрслэл агуулах хэвээр хэмжээний болчаад байдаг. Тэгээ тэр утгаараа бол одоо бол яг л датавиз бол айгүй чухал хэмжээнд бол очсон байгаа юм. Тэгээ яг логоо дээр бол яг датан дээр юу гэжсэн бэ гэхээр яг нийгмийн юм гэхээсээ илүү түрүүн дээ нэг машин лернинг Улаанбаатар гэдээ ярьж ирсэн. Машин лернинг Улаанбаатар бол дөрвөн тэмцээн зохион байгуулсан нэг нь болохоор одоо агаарын бохирдлын хэмжээг одоо агаарын бохирдлын холбоотой тэмцээн зохион байгуулсан. Тэгээ яг би ч өөрөө машин лернинг Улаанбаатарын одоо нэг board member гэж авдаг. Манай логоо болохоор яг гишүүн биш байгаа. Тэгээ логоо болохоор тэмцээнд айгүй их төвтэй оролцдог байхгүй. Тэгээ би болохоор яг зүгээр наадтан зохион байгуулалттай ч юм уу тэр хэмжээнд нь явдаг. Тэгэл хогоогийн оролцсон тэр тэмцээндэр бол одоо агарын бохирдлын хэмжээг одоо таамаглах тийм загвар одоо залуучууд өрсөлдөд одоо тийм загварууд бүгдээрээ босгож байгаа. Тэрнэрхүү хэмжээний одоо нэлээд өгдөл ашиглаад одоо нийгмийн одоо аюул толгомцсан асуудлууд дээр шийдэл олох тий арга зам хайх тийм боломжууд олно л бүрэн нээлттэй байга гэж боддог. Тэгэхээр MLB ч гэсэн яг тэр чиглэл рүүгээ аль болох явахыг хичээдэг. Гэхдээ яг аль хэдийгээр ингээд Монголын датанууд ингээд гайгүй нээлттэй болж байгаа ч гэсэн бидний ингээд дата тэмцээн зохион байгуулад явахад одоо хамгийн хүндрэлтэй зүйл нь болохоор ингээд яг ингээд тэмцээнд ашиглагдаж болохоор хэмжээний дата олоод тэрийгэ цэвэрлэх нь хэцүү байдаг л да. Яг нэг улсын байгууллагууд ч тэр хойн байгууллагууд ч тэр тэмцээнд ашиглаж болох хэмжээний тийм хэмжээний датаг бол ингээд өгөхгүй эсвэл ингээд дийлэх нь татгалздаг тийм хандлага бол одоо хэвээрээ байгаад байгаа. Зарим нэг нь бол ойлгоод энэ датаг өгснөөр илүү тийм одоо энэ датаг боловсруулаад илүү тийм шийдэл арга замын одоо тийм солиус нь олж болох юм байна гэдэг нь ойлгоод бид нартай хамтарч ажиллаж байна л да. Бусдаар бол ихэнх нь бол ингээд цааралсан датагаа шеэрлэхгүй ч гэдэг юм уу. Тийм хандлага бол байгаад байгаа. Тэгээд бид нар бол яг тэр нэлтээ өгдлөө ашиглаад юм ихэд бол бүрэн боломж олголцоо байгаа гэж боддог. Тэгэхээр лого дээр бас нэг твиттерийн өгдөл дээр Монголын твиттерийн өгдөл дээр юм хийжсэн. Тэгэхээр валютын аншин таамаглал хийдэг нэг юм хийжсэн. Тэр нь болохоор яасан бэ гэхээр одоо твиттер чинь болохоор твиттерийн API чинь болохоор бүх датагаа хуучин бол өгдөг байсан. Тэгэхээр бид нар валютын ханш, долларын ханш гэдэг кириллээр хайгаад тухайн одоо төлхөр үгийг агуулсан бүх твитүүдийг бид нар л татаад авч чаддаг байсан. Тэгэхээр тэр твитүүдийг авснараа бид нар юу хийж болох вэ гэхээр одоо тухайн твит нь эерэг юм яриад байгаа мó сөрөг юм яриад байгаа мó гэдэг талаас нь шинжилдэг одоо sentiment analysis гээд хэрвээ одоо за одоо амдаалын ханш одоо хэцүү гэх мэт та бодож өгөхөндэй гэж тэгдэг ч юм уу тиймэрхүү сөрөг юм ярьсан байх юм бол энэ ч өөрөө нөгөө талаар юу гэлтэх вэ гэхээр зах зээлийн хүлээлтэд одоо тийм сөрөг хандлагатай тийм хүлээлт бас байгаа юм биш үү гэдэг илэрхийл юм байна гэж үзээд тэн дээр шинжилгээ хийсэн. Тэгэхээр бол маш их дата орж ирээд тэгэнгүүт за тухайн өдрийн
зах зээлийн үлээлт ямар байсан бэ гэдгийг тэр Twitter дээр бичигдсэн сентиментээр нь аваад үзчихдэг. Тэнгүүтээ тэр өгдлөө бид нэр за валютын аншийн одоо маргаашийн одоо төвшин хэд байх юм, нөгөөдөө төвшин хэд байх юм бэ гэдгийг одоо тэр одоо prediction хийх тэр загвартал ашиглах гэж үзсэн. Тэгэхээр бол тэр Twitter-ийн датаг аваад ч юм уу те одоо юм хийх бол боломжтой юм байна. Гэх мэтчлэн бас бидний энэ дээр гээд байж байгаа бэлэн байж байгаа датануудыг ашиглаад өөр өөрсдөө сонирхлоороо юм хийхэд бол боломж олцоо бол гарцсангүй гайгүй нэлтэй байгаа хаа. Солонгос улсын хувьд яг нийгмийн асуудлыг шийдвэрлэхэд өгдөл ашигласан сонирхолтой жишээнүүд байвал. Тэднийд яг сонирхолтой жишээ гэхээс илүү манай лаби ажиллаж байсан нэг 2-3 прожектууд байдیں۔ Тэгэд эхнийх нь юу гэдгүүхээр эднийх нөгөө одоо хэлтгэр тал руугаа айгуу сайн л та ер нь гэдэг аппликейшн та айгуу сайн хөгжилтсэн. Тэгэ тэрний нөгөө мэдээллүүд нэмэлгүүд нь одоо хүний мэдээллүүд шинжилгээний үүгэд нөгөө дата эрүүл мэндийн датагт нь анханаас яг одоо тэр датагт яаж байгаа бол жилдээ ч юм уу удирдлагаа нэг удаа шинжилгээ өгөхөд одоо үнгүй байдаг ч юм уу те. Тэгээ хүмүүс нь ерөөсөө тэр эрүүл мэндийн шинжилгээгээ баян хөгжөөдөг. Тэгээ тэр чинээгээр айгуу их мэдээлэл цуглуулсан. Тэгээ тэрэн дээрээ тулгуурлаад нөгөө одоо тэр хэлтгэр аппликейшн та айгуу их хийдтг юм бэлээ. Жишээ нь одоо тухайн хүн ингээд смарт вотч ч гэдэг юм уу те тэрэн дээрээ ингээд алхалтанд бүртгэгдчихэж байгаа. Тэр хүний судасны цохилт, зүрхний цохилтын таамаа бүгд бүртгэгдээд дээрээс нь тухайн хүн өөрөө ицсэн хоолны мэдээллийг одоо өглөө өдрөөрэ гээд оруулах юм бол тэд нар нь бүртгэгдээ. Тэгээд тэндээсээ нөгөө хүний одоо сахарын шижинтэй болох эрсдлийг ч юм уу те эсвэл хайпертеншнтэй болох эрсдлийг ч юм уу ингээд яг тэднэрийн ингээд тооцоолдог одоо хиймэл оюухан ашигла ёо модель боловсруулад тэгээд нөгөө хүний яг ингээд одоо эрсдэлтэй бүлгэр рүү ордог ч юм уу те. Тэгээд эрэнгүүт аларм өгөөд одоо та ингээд очиж эмнэлэгт үзүүл ингээд шинжилүүлээрэй гэдэг юм уу те. Ийм зөвлөгөө өгдөг тийм аппликейшн манайх смарт вотч дээр хийжээсээ манай л тэр аюул боломжийн санагцнаад л яг манайх чи ялангуяа хавдраар одоо их насварцгаадаг те. Уул нэрт оншилчдаг бол тийм боломжгүй юу учраас юм чи тэгээд янз бүрийн ийлэг бөөрийн өвчнөл аюулгүй учраас тиймэрхүү аппликейшн Монгол хүмүүст зориулад хийчихвэл бас их зүгээр юм байна гэж би бодож байна. Аа тэгээд нөгөө нэг нь болохоор одоо яг энэ ковидтай ойрлцоо бас яг хөөр эднийх нөгөө нэг тэр халдвар төвчний одоо төв үндэсний төв гэж байдаг. Тэр нь болохоор яг хөө гэхээр ингээд тухайн өвчлж байгаа хүмүүсийн тоог ерөнхийдөө ингээд бүртгэжээд имлгүүдээс имлгүүдийн мэдээлэл аваад нэг өвчнөр нэг төрлийн өвчнөр тэ. Тэгээд тэр хүний бүртгэлийн тоог ингээд өдөр өдрөөр нь бүртгэе явж байгаа. А гэтэл одоо энэ ковид ч юм халдвар төвчин тарахаар яадаг вэ гэхээр нөгөө 3-4 өдөр дараалаад тэр өвчлж байгаа хүмүүсийн тоо тогтмол хэмжээнд байх ч юм уу ингээ өсө өсө явцдаг. Тэгээд ирэхээр за энэ болохоо байлаа шүү энэ ямар нэгэн халдвар төвчин тарж ийн гэдэг одоо мэддэг ч юм уу те. Тэгээд тэн дээр хариу арга хэмжээ авдаг тийм аларм системтэй юм билээ бас. Тэгээд тиймэрхүү яг тэр эрүүл мэндийн талдаа юмнууд зориулад хийвэл айгүй зүгээр юм байна гэж би бас бодсон. Манайх тэгэхээр эрүүл мэндийн салбарын эмнэлгүүд ялангуяа датабейзээ илүү сайжруулад явааддах юм бол одоо тэр өвчлөл мөчлөл бүгд хэмээ бууруулах боломжтой юм байна да гэж би харж байгаа. Аа, сонирхолтой юм байна. Аа, би эргээд нөгөө машин лернинг UB-ийн үйл ажиллагааны талаар ярих гэж бодлоо. Тэгэхээр Kaggle-ийн бас нөгөө нэг альбиасны төлөөлөгч болсон гэдгийгсэн энэ тухай тодруулж өгөөч. Аа, Kaggle-ийн Kaggle зөв өөр нэг ийм төрлийн дата тэмцээний зохион байгуулагдаж байгаа хамгийн том платформ шүү дээ. Тэгэхээр Kaggle Meetup гэдэг нэр яг Kaggle их тэмцээнийг манай онлайнаар болж байгаа ч гэсэн яг нэг яг танхимын хэмжээнд юм уу зааланд бол нэг ивент нь болохоор Kaggle Meetup гэдэг хот хотуудад болдог. За миний сүүл харахад бол нэг дэлхийн нэг 80 хэдэн хотод байлаа да. Үйл ажиллагаа явуулдаг гэдэг жишээ. Тэгээд бид нэр болохоор MLU-гийн зүгээс одоо Kaggle-тэй холбоотой албан ёсны юм авсан. Одоо амбассадор болсон гэх юм. Тэгээд нэг Kaggle Days Улаанбаатар гэж хийчихсэн. Тэрэн дээр бол Kaggle Days Улаанбаатар бол өөр юм гисэн. Тэн дээрээ тэмцээнтэй, дата тэмцээнтэй. Тэрнээс гадна л яг энэ салбарын одоо өндөр түвшинд ажиллаж байгаа экспертүүдийн одоо яг танилцуулга, презентацтэй, воркшоптэй тийм арга хэмжээ зохион байгуулдаг тийм митапыг бол бид нэр хийж эхэлсэн байна. Тэр нэг өнгөрсөн жил нэг их хийсэн. Одоо энэ жил бас утгах дараагийн Kaggle Days митап хийх гэж төлөвлөж байна. Deep learning AI гэдээ бас байгаа шүү дээ. Тэгээ Deep learning AI чинь бас Andrew Yang гэдээ байгаа шүү дээ. Coursera-гийн үүсгэн байгуулагч. Andrew Yang-ийн
одоо үүсгэн байгуулсан нэг project нь болохоо deep learning цэгээ юм. Deep learning цэгээ чинь бас нэг pi and AI гэж бас яг Kaggle meetup шиг бас team арга хэмжээтэй. Тэгээд тэдний зүгээс бас бидэртэй холбогдоод Улаанбаатар хотод үйл ажиллагаа үргэлжилмээр байна. Ийм төлөвлөлийн одоо community байгаа юм байна. Хамтарч ажиллаж байна гэдэг тэгсэн. Тэгээд бид нэр бас хамтарч ажиллая гэдэг албан ёсны яг өргөтэйгээр pi and AI-г сая өхнийхи арга хэмжээг саяхан зохион байгуулсан. Тэгээд бас дараагийн арга хэмжээ бас удахгүй таны 3 дугаар удирлаас зохион байгуулчих واخа. Ерөнхийдөө MLUB дээр нэлээх тэмцээнүүд болон бас нэг том хурал зохион байгуулагдсан. Энэ бүгдээс харахад яг тэмцээнүүд турлуудын ач холбогдол нь яг юу гэж харагдчихв. Тэгээд оролцогчдын хандлагын оролцоо хэр байв, хэр өргөн хүрээг хамарч байв. Тэр нөгөө та нарын энэ салбарын одоо салбарыг хөгжүүлэх тэр нэгдлийг бий болгох гэдэг дээр та хэдийн зорилго хэрэг хэрэгжиж байгаа анзаарэгдсэн бэ? А тий. Оо манай MLB-ийн зорилгоч угаасаа нэг энэ чиглэлийн залуучуудыг л өсөө олонлоо болоод тий. Яг энэ чиглэлээр судалгаа хийж байгаа, ажиллаж байгаа мэдлэг туршлагатай залуучууд олон болоосаа тэр залуучууд нь хоорондоо бие биендээ мэдээлэл одоо туршлагаа хуулж байгаасаа л гэж зорилготой ажилладаг. Тэр хэмжээнд бас олон тэмцээн зохион байгуулсан. Олон залуучууд идэвхтэй оролцдог. Тэгээ бас шинээр энэ салбарыг сонирхож судлын орой би одоо яг яавал дээр үү гэж асууж сонирхдаг залуучууд бас их байдаг нь бас одоо бидний одоо хийж байгаа ажлын бас одоо үр шим юм болов уу гэж боддیں۔ Яг зөвхөн яг энэ салбарт ажиллаж байгаа одоо яг салбарт нь сурцсан ч юм уу тийм ямар нэгэн байдлаар тодорхой амжилт туршилтаа олсон залуучууд бол цэмцээнд ороод үйлдвэрлэлээ дэвшлүүлээд явхаас гадна энэ салбар руу одоо орё гэсэн салбар сурыг гэсэн залуучууд бас олон болж байгаа харагддаг. Тэр бас энэ бол манай аймгийн давуу тал. Манай одоо давуу тал жоохон манай одоо community-ийн зорилго бас тодорхой хэмжээнд биелж байгаа нэг одоо үзүүлэлт юм болоо гэж харддаг. Тэр бас өшөө цаашаал олон олон тэмцээн, олон олон арга хэмжээ зохион байгуулад тасралтгүй бүр одоо нэг давтамжийг нь улам бүр нэмээд зохион байгуулмаар байгаа. Тэр хэмжээгээрээ бас үр шим нүрд өн гарах болоо гэж найдаж байгаа. MLUB дээр зохион байгуулсан тэмцээнүүдийн үр дүн ер нь цааш нь хэр ашигладаг бол саяны агаарын бохирдолтой холбоотой тэр нийтийн тээвэртэй холбоотой эднэр тэмцээнүүдээс гарсан шийдлүүдийг ер нь бодит амьдрал дээр ашиглуулах тийм боломж ер нь байсан уу? Яг тийм ашигласан туршлага гэд бэлэн хэмлэхэд бол тоогоор бол хомсон байна. Гэтэ яг зүгээр байгууллагуудад юм уу хувийн байгууллагатай хамтраад ажиллаа гэж бодоход хувийн байгууллага нь өөрөөсөө бид нарт өгөгдлөө өгөөд тухайн нэг асуудлыг проблем дэвшүүлээ. Тэр асуудлынх нь хүрээнд бол ингээд асуудал шийдэл олоод өрсөлддөг. Тэгээд явхад бол тэр тэмцээнд амжилттай орсон залуучуудын шийдэл, амжилттай орсон залуучуудын одоо тэр бүтээлүүд бол тэр байгууллага бол бүрэн эзэмших хэрэгтэй байдлаар ч юм уу тэгж явдаг. Тэгэхээр бол уул нь бол өмнө нь ажилласан компаниуд бол яг ингээд одоо хамгийн ихний тэмцээний UB Smart Card гэдэг одоо автобусны юуны компани гэдэг тэр компани датан дээр бид нар ажиллаад одоо өрсөлдөжсэн. Манай логоч тэмцээнд оролцож байсан. Тэгэхээр тэр компани бол тэр тэмцээнд орсон. Одоо нийт одоо бүтээлүүд бол тэр компанид ашиглах одоо бүрэн боломжтой, боломж нээлттэй байдлаар л үлдэж байгаа. Тэгнэс шиш бол яг ашиглаад яатсан ч юм уу тийм нэг яг ашиглаад үйл ажиллагаанд хөвшүүлсэн ч гэдэг юм уу. Тийм одоо туршлага бол одоо би бол бүрэн хэлж бэлэн хэлж мэдэхгүй байна. Гэхдээ бол энэ тэмцээний одоо дараа тэмцээний дараа одоо шийдлээ танилцуулах ч юм уу тийм агарын бохирдол ДВМ асуудлын юунаас л агарын бохирдол байна шүү. Гол факторуд нэг юм байна шүү гэдэг тэр тэмцээний тайлан одоо танилцуулга нь өөрөө одоо нийгэм тодорхой хэмжээний зөв мэдлэг мэдээлэл өгч байгаа гэдгээрээ бас илүү яг шууд одоо амьдрал дээр хэрэгжихээс илүүтэй бас том давуу тал юм болов гэж боддог. Тэр утгаараа бас одоо тэмцээний болгоныхоо дараа шийдлээ хэлэлцсэн тийм тайлангийн амрал маягийн юм бол бид нар тогтмол зохион байгуулалт явуулдаг. MLUB дээр нэрээ сургалтууд зохион байгуулагдчихж байгаа лөө. Одоогоор бид нар сургалт зохион байгуулахгүй байна. Одоогоор бол нэг сургалт зохион байгуулах хэрэгтэй. Сургалт бэлдээ л гэж. Түрүү ярьжсэн нөгөө нэг баяртай мэдээ болохоор та админ саяхан олон улсын дата анализ олимпиадад оролцоод амжилттай оролцсон байгаа. Тэгэхээр энэ олимпиадын тухай тавчхан мэдээлэл өгөөч. Тэгээд ямар багаар оролцов? За тэгээд ямар одоо
шалгуурыг даваад ямар амжилт үзүүлв энэ талаараа бид нарт ярьж өгөөч. International Data Analysis Olympiad гэдэг ерөнхийдөө сүүлийн 5 жил дараалан зохион байгуулагдж байгаа юм билээ. Тэгээд нөгөө зохион байгуулагч нь болохоор Орсын Yandex гэдэг одоо Орсын баг Google төрхөө нэг компани байдаг. Тэгээд өөр нэг их сургууль HSC гэдэг. Тэдраас хамтраад зохион байгуулж байгаа. Тэгээд бидний хувьд болохоор өнгөрсөн жил анх удаа оролцож ирсэн. Тэгээд энэ жил ахиж оролцоод тэгээ өнгөрсөн жил бид нар оролцоод тухайн олимпиад маань өөрө 2 шатлалтай. Эхний шатанд ерөнхийдөө ер нь орохыг хүссэн бүх багууд оролцож болно. Тэгээд нэг баг маань 2-оос 3 хүний бүрэлдэхүүнтэй байх хэвээр. Тэгээд нөгөө нэг юу яадаг. Тэгээд нийлээ таск гүйцэтгэв. Тэгээд бид нар өнгөрсөн жил оролцоод финалын шат руугаа орж чадаагүй. Финалын шат руу маань эхний одоо хамгийн сайн бүрэлдэхүүнээсээ 30 баг маань оролцдог юм байлаа. Тэг өнгөрсөн жил арай орчдохгүй хамар таслалаа төлдөжсэн. Тэг энэ жил ахиж оролцоод бид нар финалын шат руугаа ороод дөрөвөр шалгарч авсан. Эхний шатнаас дөрөвдөөр өрн. Тэгээд хоёрдугаар шатанда бас нэлээд амжилттай ороод тавдугаар байранд ороод тэгээд шагналт байрлалаа дууссан байгаа. Тэгээд энэ жил маань нийтдээ 650 орчим баг 15 улсаас оролцсон баг. Тэгээд манай Монгол баг тавдугаар байрцсан амжилт авсан. Тэгээд энэ салбарын сонирхдаг нөгөө залуучуудын дунд залуучуудад нэлээх урам өгсөн ийм сайхан мэдээ тулгасан та бүхэнд бас баяр хүргэе. Аа баярлалаа. Аа Солонгос харж байхад ер нь энэ дата салбар нь ер нь аль чиглэл рүү илүү явж байгаа юм шиг цаашдын хандлага нь ер нь танд юу гэж харагдаж байгаа вэ? Тэгэхээр яг энэ дата анализ талдаа Солонгос ер нь бол олон улстай харьцуулахад за Азиатай гайгүй боловч яг бусад одоо Америк, Канад, Европын орнуудтай харьцуулахад бас доогуур байдсан болоо гэж байна. Яг тэгэхээр одоо яг сүүлийн deep learning-ийн яг авраг мундаг мундаг профессорууд нь болохоор бүгд Канадын одоо Торонтогийн их сургуулийн профессорууд байгаа байхгүй. Тэгэхээр тэд нар бол тэгээд тэдний шавнар ерөнхийдөө айгүй мундаг явдаг. А дараа нь болохоор бас нэг мундаг профессор нь болохоор Америкийн Нью-Йоркийн их сургуулийн профессор байдаг. Тэгээд яг энэ дата анализ чиглэлтэй яаж юм гэхээр энэ Америк, Канада хоёр бол дэлхийд номер 1 дараа нь Хятадууд орж ирж байгаа бах. Тэгээд Солонгосын хувьд болохоор энэ deep learning гэдрийг бол айгүй сүүлд судалж эхэлсэн. Одоо жишээ нь баг 2015 онд судалж эхэлсэн. Тэгээд намааг дөнгөж 16-нд би ч ойт болж ирж байгаа. Одоо манай лабихан бол deep learning баг сайн мэддэг үү те. Тэгээд баг хамт судлаад 17-18 оноотой айгүй сайн мэддэг бол. Тэгээ энэ тал руугаа ерөөхдөө одоо бүгд айгүй шуураад орцсон. Одоо энэ Samsung тий LG бүх том группүүд яаж нэхэхээр яг энэ deep learning ийм л аюухан суурилсан янз бүрийн аппликейшнуд хийх гэж зориод ерөөсө бүх юм аянуугаар хийлнэ гэдэг. Айгүй их мөнгө хайж байгаа. Маш их хэмжээний мөнгөд. Тэгээл том том группүүд ч юм бол энэ лабуудыг бол бүгдийн зүгээр тэгэл тэтгэл явчих тийм л. Тэгээ одоо бол айгүй сайжирч эхэлж байгаа. Одоо л ерөнхийдөө нэлийн хүчээ аваад дэлхий одоо энэ хөгжингүй орнуудын юм Америк, Канадын төвшинд ч юм уу тийм очих гол үзээд ах шиг байна. Тийм байна. Манай Монголын хувьд бол би бараг 10 жил оцорцсон юм болоо гэж харсалтай анхаарч. Тэр нь бол тийм. Одоо ингээ хараад тахаар энэ IT-ийн чиглэлээр ч тэр data analysis хөгжлийн ухааны чиглэлээр ч тэр гадаадд монголчууд аягүй сурч байна. Гэхдээ ихэвчлэн л нөгөө нэг Монголдо биш гадаад тал ажиллаад байгаа юм шиг анзаарэгдэад итгэлтэй. Тэгэхээр тэр нь бас нэг талаасаа нөгөө Монголд хөгжил нь бага байгаа болохоор эсвэл эрэлт хэрэгцээ нөгөө боломжууд нь бага байдаг ч гэж магадгүй л дээ. Тийм, тийм л бах. Тэгээд нөгөө талаасаа яадаг вэ гэхээр нэгдүгürt бол Монголд яг очоод одоо яг хий гэхэд за банкуд дээр юм хийж болно. Үрэн телефоны хаал одоо мобикам мэдээллийн дата байж болно тий. Тэгээ супермаркетуудын дата номин ингээ тий. Тэгээ тараадахад манайх нөгөө нэг за банкуд бол илүү анхаардаг болсон юм болоо гэж би хараад байгаа. Ягаад гэхээр банкуд бол нэгэн тийм гайгүй дата сайентистуудыг ч юм уу одоо цалингаар тий их орондоо ирж ажиллаа. Жи ингээ ийм албан тушаал ийм мөнгө гээд иймэрхүү юмнууд бусад одоо тэр дататай одоо номин ч юм уу тий супермаркет дахиад тэр үр дэлбаны компани. Эднэр бол нэг анхаардаг юм болоо нөгөө уламжлалт югаар явсараад
сухцсан болов уу гэж би боддоо шүү. Бид нар бол яг тэгэж одоо амлалт юу яаж мөнгө төгрөг цалин мөнгөний үү энтер гэж бол хүн дууддаг юм шиг л. Тэгээд нөгөө талаасаа манаа нөгөө юуны төргөө ханш маань өөрөө жил болгоно суларсаараа л яваад ирэхээр юу болж байна гэхээр гадаадад ажиллаж байгаа хүний цалин Монголд ажиллаж байгаа хүний цалин хоёрын зөрүү асар хол болоод байгаа. Тэгээд ирэхээр хүмүүс бас нэг талаасаа нөгөө орлогоо бодоод илүү гадагшаа явж ажиллах сонирхолтой байдсан болоо гэж үзэв. Тэгээд мундаг хүмүүс нь бол бүгд яг тэр дэлхийн томоохон компаниуд руу тэгэл яваал тэндээ тэгээ баг үлдчихдэг юм шиг л. Google, Facebook, Microsoft гэл. Харин тий. Тэгээ Монголыг харахаар ч одоо яг ерөнхийдөө нөгөө өгөгдлийг ингэж бий болгох өгөгдлийнхөө одоо өгдлөө бүрдүүлэх тал дээр нь яг одоогийн байдлаар яваад байгаа юм шиг. Тэгээ ялангуяа энэ төрлийн нөгөө нэг нээлттэй өгдлийн талаар баримтлаж байгаа бодлого, тэгээ энэ хуур систем гэх мэтчлээ эдгээр чинүүдийг хараад ахаар өгдлийг болвол ингэж бий болгоод эхэлж байна. Тэгээд гэхдээ тэрийг ерөөсөө тийм үр дүнтэйгээр ашиглаж харах нь чадахгүй байгаа юм болов гэж анзаарэгдээд байгаа байхгүй юу? Тий. Ер нь бол яг тийм. Манайха нэгдүгürt систем нь өөрөө тэр тал руугаа бас хөгжөөгүй байна тий. Хоёрдугаар хэрэглэгчнэр нь бас өөрөөсөө яг бэлэн болоогүй юм болов уу гэж би бодсон шүү дээ. Одоо Улаанбаатарын хэрэглэгчд гэхээс их хөдөө орон нутгийн хэрэглэгчд бол одоо яг тэгээд хэрэглээ тэндээ хэвшүүлнэ гэдэг нэгдүгürt бас жоохон хэцүү бах. Дид үзс мота тий. Интернетээс ахвалаад сумуудын хэрэглэгчнэр ч юм баг датанаас одоо утасны датанаас өөр юм багчаа. Тийм болохоор би дид үзс мота нэгдүгürt хоёрдугаарт тэгээд өөрөстэй нөгөө бас суурин хийх системэч бол төрнөж сайн хийхгүй байгаа юм болов уу гэж боддөө шүү дээ. Хувийн байгууллагууд банкуд л ер нь хамгийн түрүү маш сайн хийх байх л гэж байна. Data Nomads гэд хурал чинь жил болгон зохион байгуулагдах билүү? 20 онд зохион байгуулагдсан тийм. Энэ дээр нэг манай өрөөнд бас энэ яриа хийж байгаа өрөөнд манай нэг MLUB-ийн бэлгээ манай одорцсон байна. Бэлгээ дэше гарч ирэх энэ тухай нэг яриад өгөө. Бэлгээ. Сайн уу бэлгээ? Аа сайн байна уу. Бүгдд нь орой минь. Орой минь. Би харин сая жоохон дундаас нь л ороод ирлээ. Яг Улаанбаатар смарт карт гэж ярьчих шиг байсан. Тэгээд тэн дээр би яг нэг жоохон одоо нэг нэмэлтээр мэдээлэл өргөчихөө те. Тэгээд яг уу бид нэр яг төрөний хэлсэн зааварлыг хэлснээр яг уу датан дээр толгуурлаад одоо тодорхой хэмжээнд бас Монголд одоо толгойд байгаа нийгмийн зарим нэг асуудлыг шийдэх боломж байна гэж ерөнхийдөө ирэлхийлж байгаа. Тийм болохоор ерөнхийдөө тэмцээний таскууд маш их сар одоо заатуусны ч юм уу заагарын бохирдол гэдэг ч юм уу ийхүү байдлаар явж байгаа. Тэрэн дээр яг хамгийн анхны тэмцээний Улаанбаатар смарт картыг сонгосон нь бол уулын шалтгаантай л да. Одоо хэн болгоно л те. Автобуснд ерөнхийдөө Улаанбаатар дотод байгаа иргэд маань хийх нь хэрэгжилж явж байгаа шүү дээ. Би ч өөрөө автобуснд машин байхгүй болохоор одоо суугаа явцдаг. Тэгээд яг энэ тулгарсан асуудлыг ингээд яг шийдъя гэдэг ер нь Улаанбаатар смарт картаа баг дата авах гэж 2 сар орчим болсон баха. Нилийн удаагийн хилцэл чим уулзалт хийж авсан. Аа тэгээд яг бид нар 2 шийдэл гаргасан баггүй. Аа 2 тэмцээн явагдсан гэсэн үг. Аа эхнийх нь болохоор яг автобус одоо тухайн одоо таны одоо тий хүлээж байгаа буудлын дээр ер нь хэдэн минутын дараа ирэх юм бэ тий тодорхой чиглэлээс ингээд хөдөлж байгаа автобус за нэг 15 минутын дараа ирэхнэ гэдэг ч юм уу. За хоёрдугаар нь болохоор тухайн буудлын дээр ер нь хэдэн хүн ер нь суудын би ачааллыг хэмжих маягаар ийм хоёр шийдлийг бид нар гаргаж өгсөн байгаа. Эхний тэмцээний үр дүм одоо төрүүлсэн баг маань болохоор миний санджаар 59 секундын алдаатай байлээ да. Тэгэхээр за нэг 15 минутын дараа ирнэ гэх юм бол одоо 16-аас 14 минутын хооронд бол ер нь ирчихнэ гэсэн үг. Тэгээд Улаанбаатар смарт картын аппликейшн байдаг. За тэгээд тэрний аппликейшн дотор миний харж байгаа нэг 20 минут 30 минут ч юм уу нэглийн таймтай хугацаа харуулдаг. Тэгээ тэрийг бол манай энэ системийн одоо систем ч гэжтэй тэмцээний solution-ыг ашигласан бол одоо илүү наривчлалтайгаар юм таних болно боломжтой болсон. За тэгээ бид нар тэр шийдлийг бүгдийг нь хүлээлгэж өгсөн. Харамсалтай нь яг уу бас байгуулгын онцлог байсан байж магадгүй. Улаанбаатар смарт карт маань одоо тодорхой хувийн солонгос ч гэдэг юм нэг юм асуудалтай. Тэгэхээр яг тэр хөгжүүлэлт энтер дээр нь шууд за хийчихээ гэхээр бас нэлээд асуудалтай байдığım шиг үлээ. Тэгэхээр манай яг гаргаж өгсөн шийдлийг одоо яг нэвтрүүлсэн сайн мэдгэв байх. А бидний зугаас бол ямар ч байсан консалтинг хийгээд ингээд нэвтрүүлэхэд нь бол бүрэн нээлттэй гэдэг
саналаа бол ямар ч гэсэн хэлсэн байгаа. Уул нь их гоё шийдэл орчосоо гэж хүсдэг. Тэгээ ханасалтай орохгүй л байгаадах шиг харагддаг юм. Тийм тийм байна. Зя. Харин тийм тэр нийтийн тээврийн асуудал бүр нэрээ уг нь тийм шийдэл оруулчихвал айгүй гоё. Одоо байгаа тэр аппликейшн дээр байгаа цаг нь болохоор нэг тийм тогтмол маягийн цаг л яваад тах шиг харагдаад байна шүү дээ. Мосийн амар санаа багш бас нэг тийм нийтийн тээвэр дээр нэг шинжилгээ хийгээд бас нэг шийдэл гаргах гэжсэн шиг санагдчихээн. Яг нөгөө цаад төрийн байгууллага нөгөө юу хоёр мань л сонирхол нь байгаад тах шиг үнтэй ашиглах. Нэг датаны хувьд бол бид нар яг юу болсон бэ гэхээр нэгэн гэрээ хэлцэл хийгээд нэгэн асуудалтай болж байгаа. Мос ерөнхийдөө манай яг ихний нэгэн одоо төсөл одоо тусалт дэмжсэн гэх юм уу да. Яг үүндээ бол мос байгаагүй бол бид нар ихний дэмжээ маань цогтох бас боломжгүй байсан. Тэр дата гаргалтын дээр бол амар санаа өгч юм уу. Одоо өгч бас маш их тусалсан байгаа. За тэгээд ерөнхийдөө датаг аваад ерөнхийдөө ихний тэмцээнэ тийм хийсэн байгаа. А мосийн хувьд ч гэсэн нээлттэй болгоосаа гэдэг хэсгэл байдаг юм билээ. Тэгээд яг хуу асуудал нь нөгөө компанийн хувьд болохоор одоо Монгол Солонгос гэдэг ингээд дата нь бас дундын ч юм уу тийм нэг тийм грей зонд байдаг билээ. Уул нь бол нэлийн ажлууд бол тийм амар санаа агшин хувьд ч гэсэн хийгдсэн. Яг судалгаан дээр нь ажиллаж байсан хүүхд маань ч гэсэн бас тэмцээнд орсон байгаа. Амар санаа агшин юм тий. Сонирхолтой гоё тэмцээн болсон даа ч тэгээд одоо үр дүнгийн уул нэвтрүүлчихвэл хүмүүс их хэрэгтэй л байгаад байгаа тий. Харин тий. Бэлгээ дээр түрүү нөгөө дата номац арга хэмжээний талаар жоохон тодруулж ярьж өгвөл. За дата номац ерөнхийдөө яг манай MLB-ийн анхны одоо яг public-т чиглэсэн том арга хэмжээ байсан. За тэгээд яг бид нар чинь 4 сар зохион байгуулж тэрнээс өмнө болохоор яг дата номацийн өмнө болохоор түрүүн хэлжсэн Улаанбаатар Smart-ийнхаа 2 тэмцээнийг яг дуусгаад ерөнхийдөө 2 хэсэгтэй тодорхой бас guest speaker болон тэмцээнийхээ үр дүнг одоо гэдэг нь сайн ажилласан багуудын үр дүнг танилцуулах яг юм event юм болж исэн. За баг live яваад баг 4-5 цаг орчмын live явсан бах тий. За нэлээд чанга бас тийм юу болсон. Уул нь бол бид нар яг physical event яг төлөвлөж исэн боловч ковидын нөлөөнөөс болоод онлайн болж исэн байгаа да. Тэгээд энэ жилийн хувьд бол бас бид нэр нэлийн бас олон ивэнтийг төлөвлөсөн байгаа. Ямар ч юм дата номоциг бол жилдээ нэг удаа бас хийгээд явах юм плантай байгаа. За хажуугаар нь бид нэр одоо манай ивэнтийн дунд Kaggle Days Meetup тэгээд бас энэ deep learning AI-ын одоо бид нэр одоо элчин гэх юм уу амбассадор болсон байгаа. За тэдний одоо Pi-end AI хэмээх бас ивэнтийг ингээд зохион байгуулах хэрэгтэй болсон байгаа. Тэгэхээр бид нэр яг хоо нэгэн шаху бас хөтөлбөртэй байгаа. Тэгээ бидний од нь бас мембер гэмүү да гişүүдээ бас сайн тэлж чадахгүй. Ковидын одоо олмас болоод ерөнхийдөө бид нар дандаа онлайнаар маа төлөвлөөд яваад байгаас манай ерөнхийдөө идэвхтэй 10 гаруй гişүүд байгаа. Тэгээ 10 гаруй гişүүдийн хойд бид нар бас нэгэн олон ивент юу хийх бас болцоод жоохон хаашлж байгаа. Тэгэхдээ бид нар ямар ч юм энэ жилдээ тэн зохион байгуулах байгаа. Тэгээд ганцхан дата номоц биш Kaggle Days Meetup болон Pi-end AI хэмээх ивэнтүүдийг ерөнхийдөө хийхээр тэн төлөвлөд байгаа. Үлдсэн ерөнхийдөө тэр ивэнтүүдийн талаар ярьсан болов. Би нэг ерөнхий хаалт тодл өгсөн дөө. Маш ерөнхийдөө. Наа. Энэ нь бол яг бас ивэнтүүд маань хоорондоо бас жоохон ялгаатай байхаар бид нар хийж байгаа. Ерөнхийдөө Kaggle Days Meetup гэдэг нь бид нар бас өнгөрсөн жил анх удаагаас хийсэн байгаа. За Kaggle Days Meetup хэмээх бас энэ ивент нь болохоор за энд бол ихэнх хүмүүс нь Kaggle-ийн талаар ойлголттой байгаах гэж бодож байна. Тэ? За Kaggle Days Meetup гэдэг нь болохоор ерөнхийдөө энэ Kaggle одоо идэвхтэй оролцдог Kaggle-ийн Grand Master ч юм уу, тэ? Маструуд ерөнхийдөө спикерүүдээр нэлээд оролцдог. Нэлээд тэмцээн жишээ юм уу, яг энэ практикт тулгуурсан өөрсдийнхөө одоо туршлагаа ярьдаг ийм ивент байгаа. Тэгээ бид нараас яг Kaggle Days Meetup-ыг болохоор яг за MLB дээр зохион байгуулах гэж байгаа ивентийнхаа яг дараа. За энэ тэмцээнүүдэд ер нь хэрхэн оролцох вэ гэдэг ч юм уу. За энэ тэмцээнд бас хэрхэн оролцсон бэ гэдээ бас шагналт байрныхаа одоо спикерүүдээр бас ингэж яриа хийлгэж явж байгаа.
За Pine AI-ийн хувьд бол илүү юм чөлөөтэй юм ивент байгаа. За тэгээд ерөнхийдөө бол за бизнес класс ч гэдэг юм уу, тэгээд зөвхөн одоо инженеринг класс харахгүйгээр бас бизнес класс нь харъя чи тийм асуудыг илүү өргөн хүрээгээр харъя гэдэг талаас спикерүүдээ сонгоод ингээд явж байгаа. Ерөнхийдөө бид нар бол гурван ийм төрлийн ивентийг ямар ч гэсэн ингээд зохион байгуулаад тэмээл би маань явж байна. Тэгээд энэ жилдээ бас тийм нэгэн шахуул одоо болж байна. Ямар ч гэсэн бас удахгүй бас ивент юм аа бас зарлагдаад явах болно аа. Тийм. А email UB-ийн мэдээлэлүүд бол нөгөө Facebook дээр байгаа тий, бас Instagram дээр өөрчн ямар сууж байгаа. Twitter аа. Twitter. Machine Learning UB гэдэг Facebook дээр ах юм бол манай page байгаа шүү. А бэлгэн маань өөрийгөө нэг танилцуулах уу? Сонсогчдоо. За тий. За намайг бэлэх сайхан гэдэг. Тэгээд ерөнхийдөө найзууд маань бэлгэе гэж дууддаг болохоор энэ бэлгэе гэж явчихтээ. За тэгээд миний хувьд болохоор Япон улсад ерөнхийдөө computer vision robotics чиглэлээр сурж тэгээд эндээ бас ажиллаж байгаад тэгээд одоо Монголдоо 17 онд ирээд одоо Hand Global-ийн охин компани Systems гэх компанид ажиллаад явж байна. Тэгээд яг хуу Японд байх хугацаанда болохоор яг Японы Kaggle гэх юм уу, Японд бас тийм data science platform одоо тэмцээн явагддаг платформ байдаг. За яг тэрэн дээр нэг бас сайт байгаа signate.jp гэдэг, одоо нэр нь өөрчлөгдсөн. За тэрэн дээр би нэлээд оролцдог байсан. За тэгээд ерөнхийдөө тэмцээн нэгтгэхтэй ордог байж байгаа. Яг Монголд ирээд одоо юу гэнтэй нэг яг орж болно. Гэхдээ юм хүрээлл болсон байхгүй. Тэнд одоо жишээ нь тэмцээн яваад дуусвал нэг ивент болдог те. Одоо шагналт байрны спикерүүд нь ярьдаг, өөрийн туршлагаа хуваалцдаг. За бас яг энэ data science энэ чиглэлээр одоо туршлагатай хүмүүс нь яриа хийдэг. Тим ивент, meetup-уд маш их болдог байсан. За тэгээд яг Монголд ирээд одоо Facebook-ээр ч юм ивент энэ төр хайхаар юусоо байхгүй. Тэгээд за яг энэ ч одоо ингээд би одоо хаанаас мэдээлэл олж авах вэ те? Одоо хаанаас суралцж явах уу гэдэг чинь бас өөр юм бас сурсан юм яаж хөрөх үү гэдэг чинь юм. За яг тэгэж явж байгаад энэ email би одоо химик community-г Монголд одоо байгуулъя гэд шийдсэн байгаа. За тэгээд одоо манай community маань одоо 2 дахь жил болох гэж байна. 5 сарын 25-нд анх 18 оны тийм 5 сарын 25-нд анх эхэлжсэн байгаа. Тэгээд одоо чинь манайх ерөөхдөө 40 гаруй гишүүн байгаа. Итвэхтэй 10 гараад гишүүдтэй ингээд үйл ажиллагаа явуулж байна. Өнөөдрийн ярилцлагын маань төлөвлөсөн хугацаа бол дуусч байна. Тэгээд өнөөдөр оролцсон зочдоо маш их баярлалаа. Тэгээд ажлын болон судалгааны ажилд нь маш өндөр амжилт хүсье. Тэгээд өнөөдөр нөгөө жоохон ерөнхий яриад яваад байгаа. Тэгээд цааш нь гүнзгийрүүлээд лавгатайгаа үлдээтэйгөө бас бэлгээтэй ч гэсэн дэлгэрүүлээд бас нэг ярилцлагуудыг зохион байгуулах ууг нь байгуулвал илүү сонирхолтой, хүртээмжтэй болох юм шиг санагдчихэв. Аа, би бол хизээд бас бэлэн шүү. Тэгээ яриад ороход. Баярлаа. Тийм тийм болно шүү дээ. Зөвхөн бид нар ч хэлтгүү тэгээд бэлгээ бид хоёр байна, лога байна. Тэгээд MLB-ийн бусад залуучууд ч гэсэн бас ялтай оролцоход бол бэлэн баг. Нээлттэй нээлттэй. Тэгээс тунгалагтаа баярлалаа. Түрүүн яг хэлжсэн анх нөгөө 3 жилийн өмнө ч юм уу Монголд ирэхэд ямар ч юм community ч юм уу те. Одоо ийм залуучууд нэгдээ цуглаад нэг энэ талаар ярьдаг юм баг байхгүй. Одоо л эсрэгээрээ ингээд club house дээр харахаар бас миний мэдхгүй бас олон залуучууд бас гоё гоё юм хийгээ явж гээ. Тэгээд өнөөдрөөс танайхыг бас мэдлээ. Тэгэхээр бас цааш та бас ингээд холбоотой бас ивент ч юм уу те илүү бас үүдгийн хин хин л адилхан зүйлийг бас зэрж явж байгаа болохоор хамтраад ажиллах бас юм боломж өгс олдох хаа гэж бодож байна. Тэгээд өнөөдөр ямар ч байсан ярэнд өвөрсөнд баярлаа. За баярлаа. За тэгээд өнөөдрийнхөө өглөөний төрлөл өрөөнийхөө яраг өнгөө өндөрлээ. Тэгээд дараагийн даваа гарагт тогтсон цагтаа бас нэг сонирхолтой зочдтой иргэд уулзцаая. Thank you.